자. За энэ өдрийн амраан гуланг та бүхнээс энэ амралтын өдрийн амраан гуланг та бүхнээс одоо ер нь мэдчилье. Одоо тэгээд ийм сайхан одоо өдөр манай аж авсан дам туяахнаас одоо бас ингэ зохион байгуулж байгаа ийм лекц одоо оролцож байгаа их баяртай байна. Та бүхнийг бас ингэ хүндэтгэн хүрэлцэн ирсэнд их баяртай байна. Тэгээд энэ жил манай одоо богд манай бурхны шашны тэргүүн богд явдсан дан бодох тийм маань лагшин эснэж мэндэсний одоо 150 жилийн хамгийн сүүлийн дөрөв 8 дугаар үеийн лагшин эснэж мэндэсний одоо 150 жилийн тэгш сахан ойн гэж тогт болж байна. Энэ ойн хүрээнд болохоор одоо олон газар одоо тагсаахан сахан ажил хийж байна. Тэгээд явдсан дан төвөөс одоо юм сахан цуврал лекцүүд одоо явагдаж байна. Богд явдсан дан бодохтынхаа үйл ажил, за улс төр шашны төр олон сахан үйл ажиллагааны тухай энэ сахан юу явж байгааг их баяртай байна. За эхлээд би өөрийгөө танилцуулъя. За миний нэр болохоор Өмдөржин Мегмөрсөн. Би зүүн хүрээ Тачаалан хэдийн лам. 1990 оноос хойш одоо Тачаалан хэд хуралд хурж одоо ингээд лам хуурга болоод одоо ингээд хий дарамт одоо хуралд хураад ингээд ажиллаж байна. За манай хэдийн ажилт болохоор мөн юм коллеж би. Тэгээ коллежтаа бас одоо хүүхдүүдэд бас ингээд бас хичээлдээ баярлалаа. Хичээлд заадаг. За харин манай хэд дээр мөн бурхны шашин соёл судлалын хүрээлэн гээд юм судалгаа шинжилгээний бурхны шашнаа судлах, бурхны шашны соёл уламжлалаа судлах юм хүрээлэн байдаг. За тэр хүрээлэнд болохоор би ингээд ажилладаг. За ийм хүн байна. Тэгээд өнөөдөр би та бүхэндээ болохоор юуны тухай бас ярилцгаахаар богд явсан дан бодгийнхаа цохойл бүтээлийн хамт талаар өнөөдөр бас ярилцъя гэж ингэж өнөөдрийг ирсэн юм аа. За манай хүрээлэн маань байгуулагдсан цагаас эхлээд одоо монголчуудын төвд хилдэх одоо цохойл бүтээл гэдэг одоо нэр том юм тийм үү? Энэ одоо юу гэсэн утга учиртай вэ? Монгол хүмүүсийн одоо төвд хилээр бичсэн цохойл бүтээлийг иж бүрнээр нь, иж бүрдлэр нь одоо монгол хилээр, орчин цагийн монгол хилээр орчуулж орчуулж хүрэх юм ажлыг бас ингээд бид хүмүүс ингээд хийгээд ямар ч байсан нэг жилийн одоо нүүр үзэд байна. Нэг жилийн нүүр үзэхдээ бас нилээдгөө бас ажлыг хийж бас нэг ард түмнээ бас соён гэгэрүүлэх тэр манай хуучин тэр өвөг дээдс маань, манай тэр одоо лам нар маань, тэр отор ходогд хуулгаадууд маань, тэр монголчууд маань, Монголын эрдэмтэнтэй лам хуургууд маань ямар их сахан цохойл бүтээлийг их туурж, тэдгээр нь болохоор оюун санааны хувьд, эрдэм мэдлэгийн хувьд, тийм ээ, эд чадлын хувьд бол ямар их хөндрөлөх төрж байсан бэ гэдгийг нь болохоор орчин үеийн шинжилх ухааны үүднээс нь тэрийг нь судлах, мэдхэд эрдэмтэн судлаачид бас нар тус юм болох болов. За тэгээд энгийн олон уншигчид, за тэгээд сүсгэтэн олон лам хуурга бүгдээрэнд нь болохоор тэр хутаг дээдс, тэр одоо дээдс, икс дээдс монголчуудынхаа бүтээжсэн тэр оюуны хөв соёлыг болохоор сахан танин мэдээсэ, төрнийг мэдээсэ гэсэн үүднээс нь болохоор ийм ажлыг эхлүүлээд ингээд явж байгаа юм аа. Энэ хүрээнд бид болохоор одоо монголчуудынхаа төвд хилээр өгсөн цохойл бүтээлийг цувралаар орчуулах ажлыг ингээд хийж эхлээд байгаа юм. Тэгээд энэ ажлын хүрээнээс болохоор хамгийн сүүлд болохоор бид бүхний гарсан нэг гаргасан нам болохоор энэ цум богдтойхоо болохоор ой зорлуулаад 8 дугаар богдын сүмбөм цохойлыг нь болохоор монгол хэлээр орчуулж ингэж гарах ажлыг хийсэн. Тэгээд энэ 8 дугаар богдынхаа сүмбөм бүтээлийн тухай болохоор өнөөдөр жоохон дэлгэрэнгүй хэдүүлээ авч жоохон харилцсан бас ярилцъя гэж ингэж бодож байна. Тэгээд бусад бас энэ нэг 8 дугаар богдынхаа ярьж эхлэхээсээ манай бусад богдуудын тухай бас нэг цугсгаан богдынхаа бүтээл цохойл бүтээлийн тухай бас цугсгаан бас нэг танилцуулъя, танилцуулган маягаар гэж ярья гэж ингэж бодож байгаа. За бид бүхэн болохоор одоо энэ энэ хугацаанд болохоор одоо манай богдууд маань өнөөдрийн миний одоо навчирсан эдгээр номнууд болохоор манай богдуудын хийсэн одоо сүмбөм цохойлуудыг болохоор бид бүхний одоо орчуулснаар болохоор яг энд яг юм дөрөн ботонгаа яг гарчад байгаа. Одоо нэг нэг дөрөвдүгээр богдын бот сүмбөм нь бол гараагүй байгаа. Тэгээ нийтээ болохоор юм 5 бот болохын эхний дөрөн ботыг нь болохоор одоо ингээд гарчад байгаа. За тэгээд жоохон цугас ерөнхийдөө хүмүүст бас танилцуулъя. Хамгийн эхлээд болохоор өндөр гэгээний одоо энэ сүмбөм гэж цохойлог гарсан. За тэгээд эхлээд энэ сүмбөм нэрнээс эхлээд хэлээ. Ерөнхийдөө сүмбөм гэдэг маань болохоор
хуучин цагийн одоо тэр төвдөр одоо зохиол бүтээл төрүүлжсэн тэдгээр лам нарын одоо цагийнхаар болохоор ийж бүрэн зохиолын эмхтгэлийг болохоор одоо сүмбүм нэрээр хэлдэг. Одоо төв дүгээрээ сүмбүм одоо буман зарлагч гэдэг монголоор орчуулах юм бол буман зарлаг гэсэн. Орчин цагийн нэр томьёогоор хэлэх юм бол одоо энэ зохиолынх нь одоо ийж бүрдэл одоо цуглуулах одоо бүрэн зохиолын эмхтгэл гэсэн утгатай яг тийм. За тэгээд манай өндөр гэгэн маань одоо богд явцанда бутг тийм ээ өндөр гэгэн манай хамгийн анхны дүр явцанда бутгийн хамгийн анхдаг дүр өндөр гэгэн маань болохоор нэг эдийн бот юм сүмбүм зохиол юм зохиосон байдаг. Тэр сүмбүм зохиолыг нь болохоор одоо заягийн хамгийн их барлаж ингэж хэвлүүлээд ингээд нэг бот юм сүмбүм зохиолтой. За нийтдээ болохоор манай энэ жоохон товчхон товчхон бас энийг танилцуулъя. Манай өндөр гэгэн маань нийтдээ одоо 120-од орчим юм зохиол бүтээл одоо нэр бүхий зохиол бүтээл ингээд туурвсан юм 120 одоо юм нэр бүхий юм зохиол бүтээл юм туурвсан байдаг юм. За түүнийг нь болохоор яг ийж бүрдлээр ингээд орчуулжээ. Орчуулж ингэж гаргасан. За тэгээд энэ манай өндөр гэгээний зохиол бүтээл гэхээр одоо та бүхэн сайн мэднэ. Одоо Жанлов цогцлог гэдэг тийм ээ. Адистин дэдийг хайрлагч гэхэл та бүхэн сайн мэднэ шүү дээ. Монголчуудын тусгаар тогтнол эм нэгдлийн одоо бэлэгдэл болгож ингээд уншдаг. Одоо Монголын хүрээ гээд хоо хүмүүс уншлах болгонд бүгдээрээ сайн уншиж байгаа. Тэр уншлагыг болохоор ингээд сайн мэднэ шүү дээ. Тэгвэл тэр за тэр Жанлов цогцлол байна. За тэгээд мөн одоо манай бас зарим хүмүүс нь бас сайн мэднэ. Одоо майнинг бүтээлийн арга гэдэг майны дөвтөс самоо гэдэг нэг ном хийсэн байдаг. Тэр нь болохоор тэр одоо нуус тарны үднэс тэр шашны гүн ухааны үднэс их сайхан тгийг хийсэн ном байдаг. За тэр номоор нь болохоор манай эрдэмтэн судлаачид манай хүмүүс бас сайн мэднэ өндөр гэгэнийг. За тэгээд лам хуврагын хөрөнгө тэрвэг хэлэх юм бол чай бүл гэж нэг ном байдаг. Одоо 29-нд хангал сахуус тагдаг бидтэй тийм ээ. Тэгээд тэр хангал сахуус тагчих олон янз юм одоо дотор хэсэгүүдтэй номнуудыг бол уншина л да. Одоо уран зарлагаас эхлээд мактаал ерөөлөх мэт юм уншина. Түүний нэг чай бүл гэх нэг хэсэг байдаг. Тэдгээр номууд жишээлбэл гомб, чожо, жамсран, шайш, намсгай жамсран гэх мэт болхны тэр одоо чай бүлийг нь болохоор манай өндөр гэгэн мөн айлд цохосон байдаг. Тэр ёсоор нь манай хүрээ хийдүүдэд ерөөс уншаад ирсэн байх. Ганцхан Монгол газар уншдаг. А тэр номнуудаас ингээд орсон байх жишээний ийм номнууд байгаа. Тэгэл энэ өндөр гэгэн ийм сүмбүм зохиолыг болохоор хамгийн анх удаа ингээд орчуулад бүрийн хэмжээгээр ингээд орчуулсан байдаг. За Монгол хэл дээр орчуулагдахаар ингээд бүрийн хэмжээгээр орчуулагдсан энэ тохиолдол одоохондоо гараагүй. Тэгээд одоо бид бүхний зүгээс бас одоо манайха халахын шашны эзэн Жавцандам утгатынхаа зохиол бүтээлээс ямар ч сан ажиллаа эхлэе гэдэг энэ Жавцандам утгатуудын одоо дөрүүдийн одоо зохиол бүтээлүүдээс эхэлж ингэж хийсэн юм. За тэгээд энэ харахаа өндөр гэгэний сүмбэн бас байгаа. За үүний дараа дөрөвдүгээр богд манай хоёрдугаар богд маань за манайч нийт одоо 9 бог заларсан тийм үү одоо 9 бог заларснаас анх өндөр гэгэн мал юм сүмбэнтэй байгаа. За хоёрдугаар богд маань болохоор баг одоо тэр одоогийн олдож бид нар төвлөгдөж ирсэн бол ганц бод юм шүлэг номлог гэж бас байдаг. За үүний дараа дөрөвдүгээр богд гэж байгаа. Дөрөвдүгээр богдын сүмбэн зохиолог болохоор одоо яг ийд дундаа бид хүмүүс яг ажиллаж байна тэр номон дээр ажиллаад одоо яг орчуулгын ажил мэнд эд сайхан явж байна. Тэгээд одоо яг сайхан богдын залбираад бид хүн ирэх жилээс юм уу баг одоо гаргаад яг яачих юм санаатай байгаа. За дараагийг нь хахамлах манай 5 дугаар богд. Манай 5 дугаар богд маань бас юм нэг бот юм сүмбэмтэй бас юм зохиосон байдаг юм. Нэг бот юм сүмбэм. За тэгээд энэ нэг бот сүмбэм зохиолууд нь бол яг хөөхөр одоо ингээд залбирал. За тэгээд энэ залбирал дотор Улмий Батаршгийн залбирал. За тэгээд хотод товлгоод энэ дөр таран дараагийн дөр нь одоо төргөн залгахын залбирал гэх мэт юм төрөл зүйлүүдэд хуваагддаг. Тэгээд төрөл үеийн залбирал. Тэгээд залгийн ачиг дуутахын залбирал гэдэг одоо тэр нөгөө төрөл зүйлүүдийн тийм номнууд бас байна. За тэгээд энэ бурхтын одоо энэ юута уншлагын болоход хурал уншлагын тийм магтаал, ерөөл гэх мэт юм номнуудыг альцсан юм нэг бот юм номыг бас альцсан. За тэргээд үнийг болохоор ингээд бас бид бүхэн бас ингээд орчуулад ингээд гаргасан байна. За тэгээд хэрвээ цаг байвал би богдуудынхаа бас энэ зарилгад бас голгол чухал зүйл тийм яг нандин тийм юу сургалтын тухай бас танилцуулнаа. За дараагийн маань манай 7-р богд маань мөн юм бас нэг бот юм сүмбэн бас айлцсан байгаа. Нэг бот юм ахархан богнохон юм сүмбэн. Ялгаагүй төрөний хэлдгээр тийм залбирал болоод тийм Улмий Батаршгийн залбирал, дараа дөр төргөн залхахын залбирал, за гүр дуулал гэмтийн одоо юм сургаалын номнуудаас ингэ болсон нэг бот юм сүмбэн айлцсан. За тийм өнөөдрийн гол ярих нь болохоор одоо манай 8-р богд маань
8 дугаар богод маань болохоор юм бас нэг бот юм сүм байлцсан. Манай хоёр богдууд маань дандаа ингээд нэг бот төсөн юм ингээд тайлцсан байгаа л та. Нэг бот гэдэг нь тэр үнэ энэ нэг бот дотор болохоор тэр хэдэн зохиолч орж болно л та. Тухайн дээр эмхтгэхтэй жишээлбэл 10 номтойгоор нэг бот эмхтгэж болно. Эсвэл нэг номоор бас нэг бот эмхтгэж болно. Ном нь зузаан бахан бол тэрийг нэг ботоор эмхтгэж болно. Одоо нэг бот юм уу нэг сүм юм яг нэг гэсэн чинь. Тэгээд энэ жижиг жижиг одоо багшаархан номнуудыг нь болохоор 100 гарам ч юм уу ингээд эмхтгэхэд. За манай богд маань 8 дугаар богд маань болохоор нийтдээ одоо сүмбүмдэр болохоор одоо сүмбүмдэр гарч байгаа дараа хэсэг бусаг буюу одоо сүн торбоо гэж хэлдэг. Одоо 4 шат юм уу 8 шат эсвэл 10 шат номнуудыг нь ингээд тус бүрдэн тоолох юм бол нийтдээ 120 орчим 120 орчим төв тэлэр бүтсэн тэр зохиол бүтээлийг нь а нэг бот ингээд сүмбэн болгож ингээд хүрээнд баралсан байдаг. Яг хүрээнд баралсан юм нэг бот цагаал. Тэгэхээр өнөөдөр энэ 8 дугаар богдынхаа энэ одоо сүмбэн цохолоод юм тухай өнөөдөр би та бүхэнд бас ингээд жоохон танилцуулахаар өнөөдөр тэгээд ирээд байна. За манай богд маань болохоор энэ сүмбэн цохолоодын тухай ингээд айлтгах та. За тэгээд энэ манай богдын хамгийн анхны зарлаг амглан төгөлдөр гэдэг нэртэй юм юу байгаа. Би дараа нь одоо ялна. Та бүхэнд бас танилцуулна. За тэгээ түүний товч намтар за зарлигийн ач дурдахын залбирал, үлмий бат оршихын залбирал, ховлогоон дор төргөн залхахын залбирал, за багшийг бяслах зан үйл, за зарим хурлын хурангу товчлол, бурхны тахил өргөл, за бурхан саг усны даатгал, за тэгээд нийт олон түмэнд хандсан сургаал, хийд орны жайг, бурхан шүтэн бүтээсний тус эрдэм, зориулга өргөлөх мэтийн одоо юм төрөл зүйлүүдэд хуваагдахаар юм номыг бас ингээд бүтэн номыг бас ингээд айлцсан байдаг юм. Айлсан юм байт юм л да. Тэгээд энэ манай богдын энэ зориг энэ сургаалыг болохоор одоо ингээд хэлэхээр юм манай богдууд маань ийм номнуудыг айлцсанаас болохоор одоо хүрээ хийдэд болоод хов хүний уншлаганд болоод хүмүүс манай яаж ингээд авч хэрэгжилж байсан тухай бас нэг ганцхан цохос төр үү. Тэр өндөр гэгэнийг айлцсан, өндөр гэгэнийг айлцсан тэр жанлуу цогцлуулаад маний төвтөө сомо гэдэг номыг нь за жанлуу цогцлыг нь болохоор өдөр тутам болохоор хүмүүс уншиж чаана. Тэгээд маний төвтөө сомо буюу тэр одоо маний тос эрдэмэ гэд номсон тэр номыг нь болохоор одоо нүнэ гэж хурал байдаг ч нүнээ сахих гэдэг тийм ээ. Нүнээ сахих үед болохоор одоо манай багш эднийн одоо тэр сахиж исэн нүнээнд оруулж уншдаг. Тэгээд маний гэдэг нь тэгээд мөргөлийнхөө өмнө оруулж уншдаг. Тэгээд гихмитээр ингэж оруулж уншдаг. За харьцангуй манай энэ 5 7 дугаар богдын одоо энэ зориг сүмбүмийг болохоор хурал уншлаганд бас ашиглаж байсан, хурал уншлаганд хэрглэж байсан тэр юм болохоор одоохондоо яг миний яг одоогийн мэдж одоо сурвалжсанаар бол сайн мэдэхгүй байна. Тэгэхээр хүмүүс бас нэг тэр болгоныг нэг сайн яадгүй юм шиг байна. Тэгээд тэр хуучин ном үздэг тэр хүмүүс аламнарал болохоор зүгээр өөрсдөө үүсэж судлахын гэж байдгийл юм байлаа. Яа тэр талаар болохоор судалж байсан тийм мэдээ баримтаас байна. Манай богдын хийсэн одоо энэ 5 болоод 7 дугаар богдын хийсэн зарим тэр одоо номонд нь болохоор манай хуучны тэр одоо сайн ламнар, жидрийн хам лам гэх мэтийн ламнар, зарим төвд ламнар, төвдийн ламнар, одоо гүнтэн гээгээ гэмхэт номнууд тайлбар хийсэн байдгийг болохоор тэр номыг нь болоо үзсэн тийм номнууд болсон гэж бас байдаг юм байна. За манай 8 дугаар богдын одоо хийсэн энэ зарилэг сургаал зарилэг сургаал болохоор энэ номнуудыг болохоор манай монголчууд ер нь баг энэ ном богдыг энэ ном айлцсан дарууд нь тэр үеэс нь эхлээд манайхан бас хурал уншлаг одоо хов хүний уншлаг байна тийм ээ хурал болохоор хуралдаа нэлээд бас их төлхөө бас оруулж байсан юм шиг байна. Тэгээд энэ талаар бас бидний бас өнөө ярилцснаа. Юу хөхөөр одоо манай одоо би бол зүүн хүрээд очилын хэдийн лам. Тэгээ манай зүүн хүрээд очилын хэдийн хаждын чоп гэдэг нэг хурал хурдаг. Сар болгоны одоо 2 өдөр хурдаг. Шинийн хуучны 10-ны өдөр гэдэг. За шинийн хуучны 10-ны өдөр гэдэг маань болохоор шинийн бэлгийн тооллын болох шинийн 10, хуучны 10 гэдэг маань болохоор 25-ны өдөр. Зорхоо ёсоор болохоор шинийн хуучны 10 гэж тоолнол. 16-наас эхлээд 16-ны хуучны 10 гэж тоолдог бас зорхоо ёс байна. Тэр ёсоо тоолоход 16-наас тоолоход 25 болохоор бас хуучны 10-ны өдөр бас болж таардаг. Тэгэхээр шинийн хуучны 10-ны өдөр хаждын чох гэж хурал хурдаг. Их сайхан хурал хурдаг. Энэ хаждын чох гэдэг хурал маань ямар учиртай гэхээр одоо манай шашин ном одоо нилээн одоо юм хаалттай одоо ингээд энэ хитэ энэ бүх юм тодорхойлтой чанга тэр байж ах үед тэр одоо хуучны ламнар
энэ хурлаа тасалгүйгээр тэгээ өөрсдийнхөө гэр орондоо бас ингээд нэг юугаар бас нэг нууц хайхын шиг бас нэг цуглараад нэг хураад ингээд ирээд ерөөсө тасралтгүй хурсаар байгаад тэгээ 90 онтоо залгаад 90 онд болохоор манай хийдийг анх ингээд үүсэн байгуулахад тэдгээр ламдар манай хийдэд шавлан суугаад орхотоо энэ хурлыг болохоор манай хийдэд юм залгуулсан тийм түүхтэй. Тэгээд одоо 90 оноос эхлээд одоо бид нэр залгуулж ингэж хурсан ийм хурл байгаа. Хаштын чихэд хурл. За тэгээ аядан бол их сайхантай а номоо бас аялгуулж ингэ сайхан уншдаг. Дотор нь орох дээр хаждын чог гэсэн одоо хажд бурхнаа тагдаг гэм нэг хурал боловч олон зүйлийн ном хажд бурхантай холбоотой болоод олон зүйлийн номуудыг бас дотор нь оруулж уншдаг ийм сайхан хурал байдаг юм. За тэр хурал дотор болохоор энэ манай ялангуяа 8 дугаар богдын айлцсан нилийн хид хидэн номнуудыг оруулаад уншдаг. Тэгээд бол бид нар уншаад ингээд нилээн яасаар байгаа. Тэгээд сүүлд нь яг энэ номнуудыг үзснийхаа дараа за энэ ном маань яг чинхэн манай богдын өөрөө айлцсан номууд юм байна штэ гэдээ ингээд бодох. Тэгэхээр манай богдын болох 8 дугаар богдын тэр номуудыг болох нилээн оруулж уншижсэн тийм юу байх юм шиг. За. За тэгээд богдынхаа юуг ингээд танилцуулъя. Одоо манай босод хүмүүс болохоор та бүхэн сайн мэдж байгаа. Тэгэхээр богдынхаа намтрын түүхийн тухай болоор дэлгэрэнгүй нэг яриад бас юу гэхүү бас амбо тэр талаар болохоор манай хүмүүс болохоор сайн мэдэх ерөнхийдөө сайн мэдэх бах. Гэхдээ гол гурван зүйлийг нь болохоор богдыг 2-3 зүйлээр онцлож ингэж хэлэх хэрэгтэй болох бах. За манай богдууд маань юу гэхээр одоо Монголын шашны тэргүүн учраас одоо Монголын одоо Монгол оронд үссэн сүм хийд дуган заахур хуврагийн аймагуудын болохоор тэр нэг арив дахь дэлгэрэх та шашин нам дэлгэрэхэд их чухал үр гүйцэтгсэн байдаг л да. Тэгээд энэ 8 дугаар богдын зохиол бүтээлийг ингээд одоо ингээд ярихад нэг чухал зүйл маань юу гэхээр манай богдууд маань за анхдгаар өндөр гэгэнээс эхлээд за дараа дараагийн богдууд болохоор олон сагын сүм дуган хүрээ хийд датсан сургуулиуд ингээд байгуулсан тийм үү. За тэгээд ялангуяа 2 дугаар богдын үеэс эхлээд одоо чойрын гүн ухааны одоо датсан гүн гэж байгуулсан тийм үү. 2 богдын үед болохоор одоогийн энэ орон гандан дээр байгаа 23 датсангийн нэг дачин бол датсанг байгуулсан тийм үү. За тэгээд 5 дугаар богдын үед болохоор тэр мөн одоо дараагийн тэр гунгач хойлон юу гунгач хойлон датсанг болохоор 5 дугаар богдын үед байгуулсан. А 8 дугаар богдын хийсэн нэг чухал ажил болохоор Монголын тэр гүн ухааны бурхан шишний гүн ухааны тэр сургуулийг улам өргөтгөж одоо эдгээр хойлон датсанг болохоор нэг гоо байгуулсан. Энэ болохоор манай богдын хийсэн нэгэн том одоо чухал зүйл, нэгэн дурдууштай хамгийн чухал зүйл. Монголын тэр гүн ухаан, одоо энэ философийн тэр сэтгэлгээний тэр одоо юг хөгжүүлэхэд их чухал хувь нэмэр оруулсан нэг ажил маань болохоор манай богдын болохоор энэ Монголын тэр одоо чойрын 3 их датсан байгуулахын 3-ыг нь бас ингэж хийсэн. За мөн богдын үед байгуулсан нэгэн чухал ажил болохоор та бүхэн сайн мэдэх бах дуулсан ч бах хүрээний одоо 30 аймаг гэж ингэж ярьдаг. Хүрээ 30 аймаг. Манай энэ хүрээчин болохоор одоо 30 аймаг уу 30 том хийдтэй гэсэн үг. Тэгэхээр тусвар хийд тусвар нь болохоор 100-аас 200 ламын данстай. Тэгэхээр тусвар дээр одоо ингээд нэг хийд юм бас тусвар дээр нэгжтэй бас удирдлагтай тусвар дээр одоо ламын данстай харьяа одоо их сүмтэй дугунтай шүтэнтэй лам хуурхтай тэдгээрээс нь тусвар дээр гарсан юм сайхан лам нартай ингээд байсан. За манай 8 дугаар богдын хийсэн нэг чухал зүйл болохоор манай 8 дугаар богдын үед Хүрээний одоо сүүлийн 2 аймаг, Даш Тандарлангийн аймаг, Их Тагны аймаг буюу 2 аймагийг байгуулж. Тэгээ манай Хүрээмд 30 аймагтай болсон. Тэгэхээр энэ манай тэгээд энэ Хүрээг болохоор тэлэх тэнд болохоор маш их чухал зүйл хийсэн. За тэгээд энэ дуган шүтэн сүм бурхан шүтэний хувьд л юу хийсэнгээр та бүхэн сайн мэднэ. Мэгзэж янараас бурханыг бас бүтээсэн тийм үүтэй. Мэгзэж янараас бурханыг болохоор богдын зэрлэг лүндэнгээр байгуулсан. За өөр нэгэн шашин намын нэг чухал зүйл болохоор 1911 он баха хүрээнд болохоор ганжуур судрыг болохоор иж бүрнээр нь барлаж хэвлсэн. За тэгээд энэ та бүхэн сонсон бах. Ерөнхийдөө ганжуур гэдэг маань болохоор бурхан багшийн зарлиг сургаалын эмгтгэл шүү дээ тийм үү. За тэгээд 108 бот, 150 бот, 103 ботер янз бүрээр хэвлэгдсэн байдаг. Янз бүрээр ингээд хэвлэгдсэн. 121-ээр ч бас бий. Ингээд янз бүрээр. За тэгээд бэжин ч юм уу, за тэгээд лаас ч юм уу, за тэгээд энэ нартан дэрэг цал гэх мэт энэ одоо төвдийн газруудад хэвлэгдсэн байдаг. За тэгээ бурхан шашин дэлгэржсэн одоо улс орнуудаа та бүхэн гээд сайн гоо одоо ингэ хийдэ бодоод үзэх юм бол за тэгээ энэ тех Непал одоо төвд одоо ботон олон газруудад ганжуур судрыг яг ийж өрнөр ингэ саган бүтээсэн газрууд бас мөн цөөхөн. За үүний нэг нь болохоор Монголын тэр бурхан шашин яа цаг хөгжүүлсэнэ гэдэг нэг батлаа болох Монгол газар хүрээ ганжуур буюу өргөө ганжуур гэдгийг Богд хааны үед бүтээсэн байдаг. За ингэж бүтээхдээ тэр төвдийн ганжуур болоод хэд хэдэн ганжууруудын хооронд нь
харгалтуулаад түүнийг хооронд нь харьцуулаад үг үсэг өгүүлбэр утгын ямар алдаа байна, ямар зөрөө байна, тэдгээр бүгд ингэ нарийн сахын шүүнтгэлээд одоогийн хараа редакторлаад байна тийм үү? Редакторлаад тэгээд маш сайхан тийм шүүнтэг одоо редакцийн тийм ажил хийгээд тэгээд ингэ хевсэн ийм сахан ганжуур гарсан. За энэ ганжуур хийсэн болохоор манай бас энэ богдын цохойл үйлсэл болохоор маш их чухал болох. Монголын бурхан шашны хөгжилд маш их чухал хувь нэмэр оруулах юм. Одоо дэлхий дээр ярахад одоо тэр олон төвдөд хэвсэн ганжуур байна. За тэгээ хятадын одоо тэр хятад хэвсэн тэр Бэнжи, Бэйжин хэвсэн ганжуур ч юм уу. Тэдгээрийн дунд гарахаар бас нэг чухал зүйл болохоор манай өргөө ганжуур, хүрээ ганжуур гэдэг маань энэ бас маш их чухал. За тэгээ манай богдын хийсэн шашин номын дараа нэг зүйл болохоор хөөхөөр хожим хоо тийм Монголын одоо энэ эрдэмтэн мэргэд одоо тэдгээр бүхний бас одоо тэдгээр бүхний төлөөнө Монголын бас тэр одоо эрдэмтэн мэргэдийн болохоор төлөөнө болохоор өөрийн биеэр болохоор хөөхөөр гавжийн дамжаа барсан бас нэг үйл явдал бас байдаг. За энэ гавжийн дамжаа барсныг яагаад би хэлэх гэж байна гэхээр энэ болохоор Монголын бурхан шашин бас хэр хөгжиж байж вэ? Улам улам яаж хөгжиж байж вэ гэдгийг нь харуулах нь жишээ болох болов. Төрөн хэлсэн 2 дугаар бог 5 дугаар богдын үед анхны датсангуудыг нь байгуулжээ. За датсан сүмд нөгөө байгуулахаар далам хуургуу суугаад тэр эрдэм номдоо шамдаад дараагаар нь өхөөр тэгээд эхлээд болохоор тэрж гівшийн дамжаага барина тийм үү? Одоогийн хараа бол магистрийн дамжаага барина. За магистрийн дамжааг үед тэр одоо магистр буюу одоо гівшийн дамжаага барьсан дараагаар нь болохоор тэр одоо эрдмийн цол зэрэг хамгаалах одоо эрдэмтэн юм уу тийм үү? Тэр доктор хамгаалалттай адилхан гавжийн дамжаага ингэж бас барьдаг уламжлал байна. Энэ болохоор тэр шашны хөгжлийн болохоор улам цаашгаа хөгжиж байгаа гэж. Тэгэхээр манай анхны одоо богдууд маань тэр датсан сүмийг нь байгуулжээ. Дараагийн богдууд маань түүнийг нь улам сүм сахан одоо хөгжүүлжээ. Тэгээд манай 7 дугаар богд маань болохоор их хөгвөр гившийн дамжаа барьсан байдгийн. Гившийн дамжаа буюу тэр магистрийг нь авалт. Харин манай 8 дугаар богд болохоор гавжийн дамжааг нь барьсан. Тэгэхээр ингээ богдын ингээ намтар төгөөг нь ингээ харьцуулаад харахаар бас эн чинь бас тэгээд энэ намаа манай 9 богдын дотроос ганц гавжийн дамжаа барьж одоо шашны одоо тийм нэг эрдэм ухааны цол зэргийг хүртсэн хүмүүс маань манай 8 дугаар богд бас болно. За хэдий тэр бэлэгдлэр одоо зарим хүмүүс тээр домок төгөөр яриад байгаа бэлэгдлийн маягаар ингээ барьсан ч гэсэн тэр Монголын одоо тэр шашин ном хөөгчд ирээдүйд одоо Монгол олон сайхан тийм эрдэмтэн одоо ухаантай хүмүүс төрхийн бэлэгдлэр ингээ барьсныг үл гэсэн утгатай байдаг. А нөгөө талаараа юг харуулж байгаа нь тэр Монголын шашин яаж хөгжиж байв? Монголын гүн ухаан, философи сэтгэлгээ тэр маань болохоор яаж хөгжиж байсан бэ гэдгийг нь болохоор бас харуулах нэг юм бас нэг жишээ болох болов уу гэж би бас тэгэж бодоод байгаа юм. Тэгэхээр энэ манай богд маань тэгэж гавжийн дамжаа барьжсэн энэ одоо зондо бодготойхын төвхөөс ингээд дотроо болохоор бас нэг тийм их сахан алдартай л амгаа. За тэгээд энэ манай богдынхын намтрыг болохоор нэг иймэрхүү зүйлээр товчлоод ярьчвал бас нэг сахан хэрэгтэй баглуу гэж бодож байна. За тэгээд одоо богдынхаа энэ сүмбүн цохойлын дүнд тухай эхлээд ингээд танилцуулъя. За манай богдын дүнд нь болохоор одоо хамгийн анхны зарлаг гэж бас байгаа л да. Хамгийн анх одоо ингээд энэ номоо айлтгахдаа нэг ийм юу байдгийг. За би нэг нь уушаад гэвэл сүмбүмийнх нь хамгийн ихэн дээр байгаа. Өдөр бүр чухгдээд 3 эрдэн, үлэмж чуху 3 эрднээс үл хагацх мэд. Альва цэцгсийн хурав үргэлжлэл тасралтгүй амтан бүхнийг амглан луга очруулах болтугай. Асар түнчлэн барадипууд хийгээд альва шарвак нарч амглан болтугай. Манчрын зарлигийн ачаар бийч магад машид баясах газрыг олох болтугай. Тэгэд Умара Базанади энэ буйнаар Умара Базанади тань олон уншна гэсэн. Энэ буйнаар хурднаа би ингүү манчра бурхан бүтээж амтэн нэгч хоц үлдээж хоцролгүй альва түүний газарт байгуулах болтугай. Төгс баясгаланд номлол бүтээлийн хэлд хийд төрвөлгүй сансрын эцс хүртэл ардэн дэлгэрч оюун тодорхой олон мэрэгд насад хуралдаж онц номлол бүтээл шин сарм мэд дэлгэрэх болтугай. Идэггүй энд адистад цог баялаг үл дөрөөтөн элдэн муу санаа барилдахт хортон амьрлаж асар ариун гурван суртахууны дээд үүргийг баригч агваа хуврагын чуулганоор дүүрэх үлжээ оршдугай. Уудам ертөнцийн хамаг улс орон бүхэнд улмаар хүм малын өвчин ган зууд херуум өндөр аимшигт цэргийн хямрал доройтл бүхэн амьрлаад урд нас өвчин үгүй амарга жаргалн төгөлдөр болтугай гэх мэт юм. Энэ нь болохоор манай богдын хийсэн хамгийн анхны одоо цохол гэсэн үг. За үүнээсээ ялангуяа энэ өдөр бүр чухгдээд 3 эрдэн, үлэмж чух 3 эрднээс үл хагасах мэд альва цэцгсийн хур үргэлжил тасралтгүй амтан бүхнийг амглан луга очруулах болтугай гэдэг нь болохоор манай яг богдын хийсэн хамгийн анхны одоо
зохиол гэсэн үг. Хамгийн анхны одоо шүлэг, одоо орчин цагийн хувьд бол хамгийн анхны одоо уран бүтээл тийм ээ, шүлэг зохиол гэсэн үг. Тэгээд ийм багы. Тэгээд энэ ард сүүлд нь уншиж байгаа зарим номнууд нь болохоор яг манай богдых бас биш л дээ. Гэхдээ сүмбүм хэрэгтэй яг ингэж нийлүүлж уншдаг гэдэг нь болохоор нийтийн уншлаганд ордог үгнүүдийг уншлагынуд уншлагуудыг ингээд хамтдахад ингээд хийсэн. Ямар ч үсэн үнээс энэ ихний дөрөн мөр ном болвол яг богдын хийсэн хамгийн анхны ийм зарлаг сургаал. Тэгээд энэ бас нэг ташрамд нь хэлэхэд манай энэ богдуудын хийсэн хамгийн анхны зарлаг сургаалууд бас их сайхан юу байдгийм л та. Ер нь манай сэдвээсээ жоохон ингээд тэлээд хэрвээ ярих юм бол манай анх өндөр гэгээний хийсэн одоо зарлаг сургаалын хамгийн анхны зарлаг сургаал нь болохоор миний багш гэдэг нэртэй нэг юм юу байна. Энийг уншээ. Миний багш 3 цагийн бурхан машид номын хүрд эргүүлсэн тэнцэлгүй эль шарын дуваац баригч дуваац баригч бүхний эрхэм эрхэмдээд багшид бишрэн мөргөө бурхны лагшин бурхны номын лагшин агнистийн ёст бибер шашныг огоот төгсгөж бүрэн амтан хоцролгүй амглан жаргаад асар хурднаа бурхан болох болтугай гэд юм байгаа. Тэгээд энэ намтар төхөн дээр ингэж гардаг штэ. Манай өндөр гэгээний намтар төхөн дээр одоо ингэж дөрөв настай юу бах үйдэ. А 3 настай гэж байгаа. 3 настай байх үедээ гэрийн одоо хошлонгоос ингээд тойроод ингээд гэрийн бүслөөрөөсөө ингээд барай тойрч явж явахдаа одоо энэ төвдөр аял ама дүүсэм санжиад чожи хорлоо журва лана мэд гээд яг энэ номыг төвдөр өөрөө бүр торолтгүй шууд ингээд айлдаж цохоосон гэсэн тийм их одоо баг насаас ухаан хурц бэлэг байсан гэх мэт тийм нөө байдаг штэ. Тэгэхээр манай энэ анх манай өндөр гэгний хаалцсан хамгийн анхны зарлиг нь болохоор бас ийм байдаг. Тэгээ манай бас 5 дугаар богд болоод 7 дугаар богд төр бас нэг ийм бас анхны зарлиг сургаалууд нь бас байдаг их сайхан намтар төвхтэй ийм юм байдаг. Тэгээд энэ номын утга агуулгыг нь уншихаар их сайхан ийм гоё байдаг юм юутай байдаг юм. Тэгээд та бүхэнд бас жоохон ойлгомжтойудаас нэг ганц зөв юм жоохон бас танилцуулъя. Тэгэхгүй бол жоохон бас ойлгохгүй байх. Энэ номын хэллэгтэй учраас бас номын гүн утга агуулгатай болохоо жоохон бас танилцуулаад югод хэлвэл бас ойлгомжтой болно. За төгс байсгаланд номлол бүтээлийн хийд гэдэг нь болохоор манай энэ хүрээний ерөнхийдөө нэр одоо гандан шадвлан гэдэг нь болохоор манай хүрээний одоо гол цогчин дугна гэдэг. Тэрний гол хийдийн нэр хүрээний яг тэр одоо номын нэр гэсэн үг байхгүй. Тэр нь болохоор төгс байсгаланд номлол бүтээлийн хийд гэсэн нэг тийм нэртэй. Манай хүрээний цогчингийн нэр. Хүрээний цогчингийн нэр гэдэг нь болохоор одоо энэ хүрээний гол одоо дугны одоо нэр гэсэн утгатай үг шүү дээ. За тийм байна. За тэгээд энэ дээр гарч байгаа энэ ерөөл нь бол юу гэхээр ингэж шүү дээ. Өдөр бүхэн одоо лам гурван ирдэн тийм ээ. Бурхан, ном, хуврах. Бурхан, ном, хуврах энэ гурван ирднээс одоо ул хагцлаггүй. Альва цэцгсийн хур үргэлж одоо сахан тасралтгүй одоо ингэж орж амтэн бүхэн одоо сахан амглан жаргалтай сахан бах болосоо гэсэн ийм зарилгыг болохоор манай 8 дугаар богд маань хамгийн анх одоо ийм зарилгаа ингэж альдчихжээ. Нэг ийм юм байна. За 8 дугаар богд маань түр ингээд альцсан. Ерөнхийдөө ингээд нэлээд олон номуудыг ингээд харахаар залбир шүлгүүд байт. За залбир шүлгүүд болтоо дотор хэд хэдэн янз хуваагдмал та. Үл хамгийн эхлээд болохоор Үлми Баттахын залбирал гэж байна. За Үлми Баттахын залбирал гэдэг бол юу гэхээр ходогт ховлгаа ингээд идээцгийг лагшин сүудэр нь одоо тэдгээр нас буйна одоо сахан одоо баттай байж шашин амтны тусыг улам сахан байх болосоо гэд шавнараас нь багштай зөрүүлж юм аль уншдаг номыг болохоор тэр Үлми Баттахын залбирал гэдэг утгаар ингэж хэлнэ. Жишээлбэл одоо бид бүхэн Далай багшийн одоо номд уншдаг шүү дээ. Гангарын Арби гэдэг нэг уншдаг ном байдаг тийм үү? Цас дуулаар хүрээлэгдсэн гэж байгаа эхэлж байгаа тэр ном бол Далай багшийн Шавдан солид. Шавдан буюу Үлмийн Батаршихын тийм нэг залбирал. Тэгэхээр ийм номыг айлдаг нь болохоор ерөнхийдөө ном хийдэг хүмүүс болохоор маш их олон хийдэг. Ялангуяа энэ хотөг дээдсээс айлтгаа, шавнараас нь айлтгаа өөр нэгэн хотөг дээдсийн гадар одоо багш нартай юм шавдан солидөв хийдэг юм ёс уламжил болохоор Монголд бас Монгол гэлтгүү ерөнхийдөө бурхан шашинтай улс оронд маш их байдаг. Маш их байдаг зүйл. Ийм шавдан солидвууд болохоор нилээх бай. За манай богдын хийсэн ийм шавдан солидвууд бас байгаа. За одоо би бас нэг зарим жишээгээс нь хэлээд байгаа товч ингэж танилцуулна. Дараагийн хувилгаан дөрөв нь одоо төргөн залархын залбирал гэсэн бас нэг төрөл зүйл энэ ном байна. Энэ бол юу гэхээр одоо нэг хутгтын одоо лагшин дүр нь одоо ингээд одоо дүрст лагшинга хурааж гэдэг номоо үгээр хэлэх юм бол орчин цагийн хараа хэлэхэр бол одоо нирван болоо одоо бурхан болоход дараагийн дүр нь одоо төргөн залраасаа гэж шавнырийн зүгээс нь даатхан залбирдаг юм ном байдаг. Энийг болохоор төвдөрөө нөржин солидөв гэдэг. Монголоор болохоор дараа төргөн залрахын
идэрч залрахын залбирал гэдэг юм ном байдаг. Тэгэхээр та бүхэн бас янз бүрийн номноос уншсан сан бас уншсан байж магадгүй, түүхийн номноос уншсан байж магадгүй. 8 дугаар богдын энэ нүржин солидог гэдэг ном болохоор одоо Монголын олон лам хуврах сөсгтөн олны бас амьд хүрсэн ном гэдэг одоо тийм судалгааны юудар гарсан биз шүү дээ. Нүржин солидог. Тэгэхээр тэр одоо хувьсгалын тэр цаг хатуу эсэргүү байх үед болохоор бас нэг тийм одоо эсэргүүний гаргаж ирсэн нэг нуглаа бол юу гэхгүй. Чи нүржин солидог уншдаг уу гэдэг. Нүржин солидог уншдаг. Тэгэх юм бол шууд бууд гэдэг өчгөхгүй ялгач. Энэ яасан гэхээр за энэ хүн болохоор одоо 8 дугаар бүгдийн дараа дүрийг нь илэрүүлэн залж Банчин богд болоо тэр далаа ламтай холбогдож Монголын тусгаар тогтнолын эсрэг одоо ийм холбоосол бай гэж гадаадтантай гадаадынхантай одоо тийм юу яаж Монголын одоо улс төрийг гэдэг яах гэжсэн том ялтан гээд бүр тийм нэг юг тийм гүжир одоо тийм тулган ял хийж яажсэн гээд одоо Ламсрангийн Хөрөл Баатар багшийн одоо тэр ном Нүржин Солид бид нар дотор гардаг штэ. Тэгэхээр энэ тэр Нүржин Солид гэдэг нь болохоор хүүхэр зүгээр утгаараа болохоор багшийнхаа тэр дараа дүр нь болохоор хурдан залраасаа гэсэн шавнырийн зүгөөс залбирч байгаа тийм ерөөл залбир л байдаг. Тэгэхээр тэр 8 дугаар богдын тэр Нүржин Солидыг болохоор тухайн үед нугланд болохоор тийм юмгаар бас ашиглаж исэн тийм бас нэг муу байгаа. Тэгээд манай богд маань болохоор тийм нэлээд олон хотго товлгаадууд энэ шавнырийн зүгөөс айлтгсан тийм Нүржин Солидуудыг бас ингэ хийсэн болохоор энэ сүмэн дотор нь бас орсон байдаг юм. За мөн дараа нь болохоор энэ зарлигийн ачийн залбирал гэж бас байна. Нэг төрөл зүйлийн одоо энэ залбирлын нэг төрөл зүйлийн тухай бас нэг ганцхан цугсаа та бүхэнд бас нэг мэдлэгт нэмэр болов уу гэж сайнсулж байгаа. Зарлигийн ачийн залбирал гэдэг нь ямар учиртай юм бэ? Багшийнхаа одоо зарлигийн ач, багшийнхаа ачийг дурдж, багшийнхаа одоо эрдэм чадлыг, багшийнхаа эрдмийг одоо магтаж ингэж шавнырийн зүгээс уншдаг нэг төрлийн тийм ном байна. Гадин солид гэдэг нь төвдөр гадин солид зарлигийн ачийн залбирал гэж монголоор орчуулах юм бол тэгээд нэг ийм ном байгаа. Тэгээд манай богдын хийсэн дэр гадин солид гэж бас нэг ном байгаа. Энэ ном бол их монголчуудын донд их төгс юм шиг байгаа. Яг тэгэхээр миний л харж ажигласнаар бол их хөөр бичмлэр барснаар ерөнхийдөө хүмүүсийн одоо содор ном дотор их олон харагдж идэг. Тэгээд надад л ихэд одоо 2-3 янзын хүмүүсийн бичгээр ингээд тэр ном ингээд хүрээд ирснийг бодоход манай монголчууд болохоор энэ богдын тэр гадин солидыг их уншдаг байж их бас хэрэгэлдэг байсан юм болов гэсэн юм бас нэг тэгэж би бас нэг тэгэж бодоод байгаа. Тэр гадин солидог бүхтийн 4-5 зүйлийн тийм одоо солид байгаа. За өөрийнхөө багш тэр Балдан Чомбол гэж байсан одоо тэр ламд зориулсан болоод мөн богдын одоо өөртөө зориулсан шавнырийнхаа хүснээ ясаар өөрийнхөө нэрийг оруулж уншдаг. Тэгээд гадны солидуудаар юу хөөр багшийнхаа нэрийг оруулж уншдаг. Тэгээд ном ясаар тийм залбирдаг, тийм ерөөл залбирлын шүлэг байгаа. Тийм залбирлын шүлгүүд бас байгаа. За тэгээд манай богдын хийсэн энэ ном дотроос бас нэг чухал зүйл болохоор хурал уншлахын зарим хурангуй товчлол байгаа. За энэ ямар учиртай гэхээр манай лам хуургууд бол их сайн мэднэ. Номыг болохоор дэлгэрэнгүй нэг уншиж босах нэг арга бай. Хурааж уншиж босах бас нэг арга бай. Хурааж уншиж болно. Хурааж уншихдаа яаж уншдаг вэ гэхээр тэр дэлгэрэнгүй уншдаг нь дор номын хаяг утга агуулга юуг нь утга агуулгыг нь яг бүрэн гаргасан номыг нь тийм ихэстэд одоо ховлогон хүмүүс одоо ингээд хурангуула за ингэж уншиж болно гэсэн тийм сойрхол нам өгсөн тохиолдолд тийм хайрлсан тохиолдолд түүнийг ингэж хурангуулж уншдаг. Жишээлбэл одоо манл гэдэг ном байна тийм үү? Манлыг болохоор бид нэр шинэ 8-нд болохоор их дэлгэрэнгүйгээр сагаан уншиж байгаа бүр бүтэн дэлгэрэнгүйгээр. За тэгээд дун зэргийн бас хурангуулж уншдаг бас ном байдаг. Бүр тэрнийг нь бүр хурангуулад уншдаг ингээд. Ямар ч үсэн 3 зүйлээр ингэж уншдаг. А дэлгэрэнгүй, дун зэрэг, та бүр хурангуй маягаар ингэж уншиж болно. Номыг хурангуулад уншихад болохоор дэлгэрэнгүй уншнасаа цаг бага, цаг бачин бага ч юм уу эсвэл бас нэг өөрийнхөө хурал уншлаганда өдөр тутмын уншлаганда унших зорилгоор хүмүүс бас хурангуугаар нь бас уншдаг л та. А илүү үүгээр цагтаа юутай болонгот дэлгэрэнгүйр уншдаг. Тэгэхээр манай богдын хийсэн нэг ном дотор болохоор тэр ёсоор хийсэн юм хурангуй номнууд бас нэлээх байдаг. Ялангуяа энэ болохоор манай лам хуургууд болоод энэ номын бас нэг өсөлттэй ясан хүмүүс болохоор уншвал бүр их сайхсаа. Одоо жишээлбэл ламын чадо болоод дэлгэрэнгүй уншдагаар ламын чадо буюу багшийг тахих ингээд зан үйлгээр ном байгаа. Ямарваа ном уншихад өмнө нь заавал уншдаг. Багшийн югзөр гэж хэлдэг. А тийм номын уншлага. Зам найдан уу 16 найдан архтын уншлага юм ном түүний хурангуй. За мөн яг энэ их сайн ярьсан манл одоо тэр манл уншихын хурангуй номыг
манай богд маань яг ингээд хийсэн зохиосон юм байдаг. Тэгээд энийг нэг ажиглах юм бол яг энэ богдын сүмүүмийн онцлогийг нь ярих юм бол манай богдын яг өөрө шинээр одоо яг өөрийнхөө тэр ухаан оюун санаанаас гарч гэж шинээр зохиосон номнууд бас байгаа. Мөн тэр хуучин уншдаг тэр заншилтай номнуудыг бас эмхэтгээд үгийг нь найруулж, үг утгыг нь найруулж ингэ найруулан зохиосон бас нэлээд номнууд бас байдаг. Тэрнийг нэг жишээ. Тэгэхээр юу хүүгээр өөрөө шинээр зохиогоог ч гэсэн тэдгээр номуудыг нь болонгоч утга агуулгуудыг нь хурангуйч гэж хийсэн ном болохоор сайн хурангуй гэсэн ном. Энэ бас их чухал ихт нэг зүйлүүд байгаа. Зүгээр энгийн одоо баг амьдрал практикт зүгээр уншлаганд хэрэгжилч болохоор авсаархан тийм нэг номнууд бас байгаа. За тэгээд энд гарч байгаа нэг зүйл болохоор одоо харшаар нийт олон төмөнд айлцсан сургаалууд байгаа. Манай богдын сургаалууд бас их юм. Манай богд маань ингээд сургаал алдахтаа монголоор ч байсан айлж ирсэн байгаа юм. Зарим номыг нь болохоор төвд хэлээрээ ч гэсэн бас айлж ирсэн байгаа. Тэгээд энд нэг зүйлийг тодруулахад нуудгүй хэлэхэд одоо та бүхэнтэй бараг адилхан мэдээлэлтэй бараг бий байсан. Юу хөхөр манай богд маань болохоор төвд хэлэндээ жоохон маархан тийм үү. За монгол хэлтэй хүн гэж ерөнхийдөө анханаас ол бид гэж ойлгож ирсэн. Гэхдээ энэ нэг сүмэн зохиолыг нэг орчуулад энийг нь гардаад хийхснийхаа дараа бол юу гэж бодсонгүй. Тэм төвд хэлэнтэй маархан хүн яг ийм ном бас бичихгүй ээ. Тэгэхээр энэ төвд хэлэнтэй өөр гаргуу хүмүүс. Хэдий тэр хүн төвд төрсөн, Монгол газар одоо ингээд энэ дөрвөн настай ирсэн, тийм үү? Зургаан настай ирсэн. Тэгээ тийм болоод тэгээ 6 наснаасаа би бартлаа хүртэл одоо Монгол газар байсан. Тэгээ Монгол хүн болж хувирсан. Яг Монгол хүнтэй адилхан, Монгол хүнтэй адилхан дээл юмс. Монгол хүнтэй адилхан сэтгэдэг, Монгол хүнтэй адилхан тэгж сэтгэдэг болтлоо монголцсон яг тэр хүм хэдийн хүм байсан ч гэсэн тэр их төвд хэлээрээ болохоор энэ шашин номынхаа номыг болохоор маш сайн хийсэн байна гэдэг нь энэ номыг нь уншаад номыг нь ингээд харсны үүдсэн дээр болохоор ялчгүй тэр нь болохоор яг мэдгэтгэхэр байна. Тэгээд энэ манай богд маань болохоор тэгээд энэ тэр зарилэг сургаал Монголоор бас айлцсан байдаг. Зарилэг сургаалаа болохоор төвдөр бас манд айлцсан байт. За ялангуяа энэ одоо сүмбэм дотор орсон тэр зарим зарилэг сургаалаа гэдэг нь бол юу гэхээр богдыг монголоор айлцсныг сүулт нь болохоор өөр босод хүмүүс төвд хэл рүү орчуулад тэгээ яг энэ сүмбэмд нь орсон байдаг юм байна. Тэгэхээр энэ тэр ахлаа монголоор айлцсныг нь төвдөр буцааж төвдөр орчуулж тэгэж ингэж айлцсан гэсэн юм нэг зарилэг сургаалаа. Тэгэхээр энэ бас энд юу хэлэх гэж байна гэхээр ерөнхийдөө хэдий тэдгээр хотго товлогод төвд нутгаас аларсан төвд үндэстэй хүн байсан ч гэсэн тэдгэрийг моно тэр ихэстэй дэсэн монгол газрын зарж ирсэн дараа яаж монгол хүн болгож яаж монголжуул чадсан бэ гэдгийг бас нэг яруу тат нэг жишээ болов. Тэгэхээр энэ 5 дугаар богдын намтар дээр нэг үг гардаг. 5 дугаар богд эн чинь болохоор тэр үед болохоор манжин одоо иргэшээд байсан учраас болохоор манжин хаанд болохоор тэр үнэнчээ ингэ илтгэж манжин хааны болохоор тэр ямар ч байсан тэр цаад юу эсвэл болохоор манжин хаанд болохоор заавал бараалхаж биеэр бараалхаж одоо тэр тийм нэг ёс бас байсан юм шиг байгаа юм тийм үү. Тэгээд тэр ёсоор болохоор 5 дугаар богд манжин хаанд ингэ бараалхаж золгоход 5 дугаар богд төвдөөс төрсэн төвд хүн гэхтээ монголоор яриагаа ярьсан. Түүнийг нь жанжаа утагт буцаад манж болгож юм уу? За тэр юу болгож хэлмэрчиж дамжуулж байсан гэд намтар төгөн төр байж. Тэгэхээр энэ бол юу гэхээр тэр Монголыг төлөөлж байгаа Монголын шашны эзэн учраас тэр хүн ч өөрийнхөө хэлээрээ жинхэнэ одоо тэр яг тэнд болохоор зүгээр ингээд хавхар тэр улс төр политикийн бас нэг том бас нэг асуудал бас нэг явж. Монголоо төлөөч монголоороо сахаа ярьж байна. Түүнийг нь болоход тэр жанжаа хотод дамжуулж ирсэн гэж. Тэгэхээр энэ нэг талын тэгж харагдж байгаа. Нөгөө талаас болох гутан тэр төвд нутгаас ирсэн тэр хүнийг монголчууд ирэхэд нь яаж монголжуулж болгож чадж ирсэнийг бас нэг сахаа яруу жишээ баг. Яаж монгол хүн болгоод монголын төлөө хэлэхтэй. Тэгвэл юуны тод шин бол 8 дугаар бүгдээр яг сайхан илэрч байгаа үст. Тэр хүн маань монголын тусгаар тогтнол улс төрийн одоо энэ тусгаар тогтнол эрх чөлөөний төлөө бас юу хийлээ? Монголчуудыг яаж одоо сайхан тэгж дагуулсан бэлээ? Энэ бас яруу тод жишээ. Тэгээд богдын янзэн багш гэдэг болдон чам хайнзэн лувсан хаймчиг байгаа. Монголын одоо их хүрээний хамгийн сүүлийн хам ном хаан байсан 1937 онд хэлмэгдсэн. Тэр хүний одоо зураг батарейг та бүхэн одоо үзэхэд тэр зураг нь үзэхэд ялтгүй нэг сайхан одоо Монгол дэйтэй нэг Монгол хөгшин хүний зураг харагдана. Гэтэ тэр хүн Монгол нутагт хар бага залуудаа ирсэн хүн. Гэтэл тэр хүн ирсэн хүний чинь яг монголжуулж байсан, монгол болгож ирсэн нэг сайхан. Ястай монголчилж байсан нэг сайхан жишээ. Тэгэхээр энэ бол манай тэр экстэйтс бол их сайхан ухаантай хүмүүс байж хэдий тэр хүмүүсийг чинь бас монгол болгож, сайхан монгол болгож чадсны нэг жишээ баг та. Тэгэхээр энэ манай богд маань болохоор тэгээд олон зарилэг сургаалаа монголоор айлцсан байдаг. Түүнийг нь
төвдөр бас ингээд орчуулсан байна. Төвдөр орчуулж ингээд гаргасан байдаг. За тэгээд манай энэ богдын юмд болохоор юм зориулга, ерөөл, магтаал гэх мэт юм нэлийн номнууд бас ингээд бас орж байгаа. За тэгээд энэ номнуудын тухай бас ингээд та бүхэн энэ номыг бас ингээд уншаад үзэх юм бол ерөнхийдөө бас сайхан бас их ойлгох байх. Их сайхан тийм юм гарах байх гэж бодож байна. За тэгээд энэ одоо манай богдын сүмэн дотор орж байгаа ганц хоёрхан номын тухай бас цугуус цугуусан ганц хоёрхан үгээр бас ингээд танилцуулаад ингээд хэлье. За энд номын нэр нь Богд сайн оюун, шашны дуас тэргүүтэн дараалан заларсан ховлогын лагшны ирэх хутагтад мянган тахил өргөх ёс шил бүхэн гарах нэртэй нэг юм нэлен томоохон хэмжээний нэг ном манай Богд айлцсан байдаг. За энэ бол юу хөхөр та бүхэн сайн мэднэ. Дончид гэдэг ном байдаг тийм. Манлын дончид хурна гээл шинэ 8-ны өдөр манлын дончид өдөр уурдаг шүү. Мянган тахил ингээд уурдаг. Хурдаг нэг ном байдаг шүү. Тэр бол дончид гэдэг манай болохон мянган тахил өргөх гэсэн үг. Мянган эргэл хийх, гороо хийх, мянган мөргөл хийх, мянган тахил өргөх юм нэг зан үйлэн ном байгаа. За манлын дончид гэж ингэж уншдаг шүү, тийм үү? Тэгээ манай богд хийвлийг хөөхөр энэ халах живцэн дом хотгтуудын одоо живцэн дом хотгтууд юм аа. Манай хотгтуудад зориулсан юм дончдын номыг болохоор шинээр зохиосон байт. За энэ номыг болохоор одоо ингээд энэ сүлдө хурал ном одоо саган сэргснээс хойш одоо гандан хийдэд болохоор ус гурж байна. За Эрдэнцүү хийдэд юм орчсон хурдаг мэс бид нар юуг нь болохоор бас харсан хурлын мэдээг нь бол харсан. Тэгэхээр тэр манай хурлууд бас ингэ сайхан хурдаг. Тэгээд энэ юг хөөхөр тэр яг тэр ёсоор нь сайхан мянган тахлаа бэлдээд за мянган одоо тэр хурж байгаа хүмүүс мянган мөргөл хийн мянган эргэл хийдэг энэ номыг нь болохоор хийсэн. Энэ болохоор их гайхам шигтэй. Түүнээс өмнө ч гараагүй дараа нь ч одоо ингэж гараагүй юм 8 богдынхаа юг хийсэн. Тэгээд ямар ч гэсэн богд хийхтэй болохоор өөрийнхөө уртлын дөр 7-р дөрөв хүртлээ ингээд хаа тэр бяслах тэр аргуудыг ингээд хийсэн. Одоо болохоор нийтдээ нэмээд болохоор 8-р богдынхаа нэмээд ингээд уншдаг тийм нэг ясчаалтай нэг ийм ном хийсэн. Энэ болохоор их юутай бас их сайхан ховор мандан нэг тийм юм ном байгаа. За тэгээ богдын зарилэг сургаалууд гэсэн. Тэгээ зарилэг сургаалуудын тухай бас нэг би та бүхэнд бас нэг ийм танилцуулъя. Манай богд маань нэлээд олон зарилэг сургаалуудыг айлцлаа да. Та бүхэн сайн мэднэ. Богдын лүндэн, богдын иш башг гээл одоо нэлээд олон номнууд Монголоор хуулагдсан, Монгол бичгээр тэгэл янз бүрийн хуулагдсан номнууд энд энд хуучин ховруучин номнуудаас их ингээ гардаг штэ. Тэгээд манай богд маань нэлээд олон тийм одоо сургаалуудыг ингээ айлцсан байт юм. Тэгээд одоо юу хөхөөр товчлон хураасан сургаал цалгаарлын мөрний урсгалыг нэцаагч усан далан гэхдээ нэг сургаал байна. За сургаал үгс сарны гэрэл үзэгдэл нэртэй нэг сургаал. За Жавдсан дам их эрдний гэгэнээс ойрхсон сургаал зүрхэн овдис гэх бас нэг сургаал. За зүрхний амин чандман нэртэй бас нэг сургаал байгаа. Тэгэхээр аврал этгэл Жавдсан дам ботгийн гэгэнээс шар хар төмөн олонд ойрхсон сургаал нэртэй нэг юм сургаал байгаа. Мөн халахын долоон ушууны хан язгуурт их баг ноёд төшмөд нарт ухуулах захаа бичиг дурдлыг тодтгон тусыг бүтээгч нэртэй нэг юм сургаал байгаа. Мөн савны гимиг төвчхийн сургаал гэж байгаа. За савны гэсэн гэх юм хэр та бүхэн бас сайн мэднэ. Одоо багш болоход ном сонсоход одоо савны гурван гим гэдээ ярьдаг шүү дээ. Тийм ба цоорхоо сав, хүмэрсэн сав, хертэ бохор сав гэдэг нэг гурван гим тухайн гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр яг тэр талын бас нэг юм сургаал байна. За багшийг шүтгэхийн сургаал. За багшийг хэрхэн шүтгэх талаар нэг юм сургаал. Гэмтийн бас ингээд нэлээд хэдэн юм сургаалуудыг альцсан байдаг. За тэгвэл одоо энэ дэр самны гон грим тэмчих дэр сургаалууд нь болохоор манай богд маань бас яа гэж альдж вэ гэдэг талаар бас нэг та бүхэнд бас нэг ганц хоёрхоо мөрийг нь бас уншаад үгүй. За энд ингэж байна. Энэ самны гимиг тэмчих сургаал нь болохоор юм жижигэн товчхон. Одоо гэхээр бол яг тийм ишлэл үг бар уулгахчаар их тийм нэг юм сага мэрэгд юм хүмүүсийн ядсан ишлэл үг гэдэг нэг ярьдаг үстэ одоо нэг сур бас тахын сур гэдэг шиг юм тийм ишлэл үг гэдэг штэ бүр тэгчгэр бүр их сага юм сургаалууд байгаа. Энэ дээр богд маань ингэж альтчаа. Хүсэл гэгч давстаа ус уувч үл ханах мэд тул ханам мэдхийг үүсгэх түн гэж байгаа. Тэгээ хүний хүсэл хүний одоо тэгээд бүр яхан бол шунал гэдэг болохоор яса ханахгүй юм аа. Энэ бол их бүр давстаа ус уух юм бол хүний цангаа хэдэд тайлдгүйтэй адилхан. Тийм учраас ханам мэдхийг сайн мэд. Ханам мэдх гэдэг нь болгон гот нь өөрийнхөө байгаадаа, өөрийнхөө тэр нэг яг байгаадаа болохоор яг тийм сэтгэл хангалуун байх гэсэн үг шүү дээ, тийм ба. Бурхан шашны нэг чухал ойлголт шүү дээ. Чогши гэж хэлдэг. Чогши гэхэр төгтөрөө сайн мэднэ. Ханам мэдх буюу хууч уламжлалт орчуулгаар ханам мэдх гэж орчуулдаг. Орчин цагийн нэр томьёогоор болгон гот нь тэр өөрийнхөө байгаадаа сэтгэл хангалуун байх
гэсэн юм шүү дээ. Улам илүү юм нэг тэмүүл үгээр. Тэгэхээр ингэж өгч хүсэл гэгч давстаа ус уувч үл ханах мэт тул ханам мэдхийг үүсгэхтөө. За. За, дараагар нь бас нэг ингээд юм олон сургаа. За. Жишээлбэл өдөр шөнө хідээд ч үргэлжид буйнаан зориулах ба үргэлжид өөрийн сэтгэлийг харуултан харгалзахтун. За, өдөр шөнө бүх өөрийн сэтгэлээ басгасаа яаж харуулдаж байж ах хэрэгтэй гэж. За, бусдын гимиг бүү шинж, харин өөрийн гимиг шинжээд өөрийн гимиг мууцус гаргах мэт гаргахтун гэж. Тэгээд одоо хүний нэг мууцус гаргаж ханахтай ангилхын тэр өөрийн тэр муу гим сэтгэлийг болохоор гэж өөрийнхөө сэтгэлийг хаанж гаргах хэрэгтэй гэж. За, өөрийн тус буйныг үл сэтгэн бусдын тус буйныг санаж бүгдийн өмнө боол мэт биширэгтэн гэж. Өөрийнхөө хийсэн одоо тустай ямиг одоо өөрийнхөө нэг тэр аюуг бат бити санаа дээ. Бусдын тусыг харин сайн санаж байна. Харин бүхний өмнө чулган готн тэр хүний тэр боол зарцтай адилхан дэ гэж үгүй байжаа гэж. Амтан бүхнийг эцэг их мэд хурам мэдл үсгэд хөвгүүн мэд инкрилэгтэн. За, амтан бүхнийг одоо өөрийн эцэг мэхт одоо хурам мэдлүү үүсгэнэ гэдэг нь болохоор сэтгэж тийм өөрийн эцэгхтэйгээ адилхан одоо санаж тэдгээр бүхнийг өөрийн төрсөн хүүтэйгээ адилхан инкрилэх хэрэгтэй гэх мэтэр. За, за, амглан бүгд багшийн адистад мөн тул ачиг хариулагтун гэх мэтэр. За, тэгээд одоо бид бүхний сайн байгаа бүгөгцөл болгон гоцон одоо багшийн одоо ач буян ухраас нь түүний ачиг нь болохоор байнга санаж явах хэрэгтэй гэх мэтэр. А, хураасан идэл бүгдэн орхиод одох нь магадтул эд идэлийн төлөө хилэнц буу хураагтун. Нэгэнт одоо ингээд энэ бодмөрийн зэрэг дээр гардаг штэ тийм үү. Одоо өгхийн цагт болохоор номоосор туслах юм байхгүй. Тэгээд энэ хурааж зовж хураасан идэл бүхнээ орхиод явна. Яг түүнтэй адилханаар ингээд богд болон гэж айлцсан байна. Цөөн энэ цагт болохоор уур мэдл уур хилэн аривдах тул үл хилэгнэн хүлцэх хуйгийг өмсгдөн гэж. За, тэгээд энэ цагт нөхөд уур хилэн болохоор их байдаг гэдэг тийм аривдах юм цагт бол одоо түүнд хилэгнэж түүний оронд одоо хүлцхийн хуйгийг өмсгдөн гэдэг нь болохоор бус бүх юмд одоо хуйг хуйглуул одоо гадны ямар нэгэн төр хорлолд орохгүйтэй адилхан хүлцэх буюу бусд бүх юмд төвчээртэй байх юм сэтгэлийг болохоор анхлахтун гэх мэтэр. За, залхуурлын ирэхээр идвгөө хүртэл үлдсэн тул бүтээлийн хичэнгүүг бүтээлийг хичэнгүү гал мэт бадруулахтун гэж. За, тэгээд одоо юу хөхөр залхуурлын ирэхээр идвгөө хүртэл одоо би одоо төсгийг гэрэлд хүрч чадаагүй байгаа юм чинь одоо та бүхэн болохоор их хөхөр ялбаа тэр ном буйнд сайн хичээх болтугай хичээгэрээ гэсэн юм зарлах сургаал. Гэх мэтийн юм байгаа зарлах сургаал болоод ингээд юу альцсан байгаа. Эм одоо тэр савны гимиг одоо тавьчих сургаалд нь болохоор ингээд юм товч товчхан үгээс ингээд альцсан. Жишээлбэл магтаал алдрын үгс нь хуурмаг бэрийн үг мэд тул цус цэр мэд огоорхтун. Цус цэрийг ингээд огоорч одоо хайдагтай адилхан бол юу гэхээр хүний тэр магтаал алдрын үг гэдэг болохоор яг тэр юутай адилах юм аа гэх компьютер ингээд. Хойд химээгч үн хол учир хойдын хүнс химээгч эдлийг санд нуугтун гэж. Энэ бол юу гэсэн үг вэ гэхээр одоо ерөнхийдөө хойд төрлөө юм болгоор ингэж сайн бодож байх хэрэгтэй гэсэн юм зарлах сургаал. Гэх мэтийн одоо ингээд энэ сургаалууд нь бас ингээд олон байгаа. Тэгээд манай богдын хийсэн болохоор одоо энэ юуны архины гимиг бас ингээд төвчхийн сургаал болохоор мөнд ингэж бас байгаа. Архины гимиг ингээд төвчхийн юм сургаал 311. Нилээн дэлгэрэнгүй ингээд айлцсан юм сургаал байгаа. Согтож уусны гимиг тодруулан үлдэгч цагаан болор болор тол гэдэг нэртэй. За, тэгээд энэ арх гэдэг одоо энэ одоо хорт ундаа хийдэм маань болохоор анх яаж гарваа. Тэгээд энэ ямар хор уушигтай юм бэ? Аа, тэгээд үүний талаар болохоор тэр номуудд болохоор ингээд богд мон их сайхан ингээд бүр айлцсан байгаа. Тэгээд энэ анх арх гарахад болохоор одоо ямар утга учиртай, ямар одоо тэр домок түүх байс байнд юм. Тэрүүг нь болохоор ингээд хэлээд. За, тэгээд ингээд ууснаал болохоор одоо ямар одоо ирээдүйд одоо ямар тийм одоо гим алдаа одоо юу гарч болох вэ гэдгийг өөр нилийн дэлгэрэнгүй айлцсан нилийн томоохон хэмжээний бас нэг юм бас юм сургаал бас байдаг. За, мөн богдын сургаал дотор бас нэг ингээд нэг зүйл нь болоод юу хөхөөр ямар нэгэн одоо энэ мөрийтө тоглоом даалуу
одоо хөдөлмөрийн гих мэт юм одоо тийм тоглоомыг болохоор их гим хортой юм а, түүнийг тоглоход бас ийг юм а гэсэн нэг сургаал нь болохоор одоо энэ мөн энэ ном дотор бас байдаг. Энэ тэр даалуу гих мэт тэр сургаалууд анх тэр Морито тоглоомод хамгийн анхдаа яаж гарсан, утга учирж утга жанцсан нь бас юу байна. Тэгээ тоглосны тэр одоо гим алдаа тэр муу тал нь юу байна, түүнийг альцсан бас нэг сургаал болох юм. Манай богдын бас сургаал бас ингээд бас байгаа. За, тэгээд энэ босоод ингээд нэг зарим номнуудын тухай ингээд би бас нэг танилцуулъя. Заавал танилцуулахад их юутай. Өөрийн язгуурын багш анхлан номд оруулагч түүний залбирал нэртэй нэг юм залбирал байгаа. Энэ залбирал их сайхан юм залбирал байгаа. Тэгээд ганц хоёрыг нь бас уншихаар та бүхэн бас сайн ерөнхийдөө сайн ойлголно. Жишээлбэл үүлийн ирэхээр аглаг бууд газар төрөвч үлэмж бурхны шашин луга золгосон таний ач их зэрлэгийн ачит буюу багшиг эрдэнэ эдэггүй жаргах зовхыг минь гагцхуу тайван айлдах тун гэрийн галтхуу дотор эс багтаж гэрээс машид гарсан сэрүүн ордыг олсон таний ач. Тэгээд энэ ном нь болохоор их хөөр сүүлийн хоёр шатаа дандаа давтаж уншдаг ном байгаа. Тэгээд их хөөр эхлээд энэ ингэж штэ. Үүлийн ирэхээр аглаг бууд газар төрөвч үлэмж бурхны шашинтай золгосон таний ач. Тэгэхээр одоо Бодмирийн зэргийг болсон ингээд сонсчихсан хүмүүс бол сайн мэднэ. Юг хөхөр олдхуя бэрх хүний биеийг олох гэж нь бас нэг юм тийм ээ. Дараагаар нь учрахуя бэрх бурхны шашинтай учирсан энэ цаг. Тэгээд дараагаар нь золгохуя бэрх багш буйны садантай золгосон энэ цаг гэдэг юм. Гурван нэг юм чухал ховор чухал тохиолсон энэ цаг үед та бүхэн багшаасаа юм сайхан ном судрын өвдсийг ингээд авсан хүмүүс авч байгаа юм чинь өдөр номыг болгоё гэж чөлөө учрал бүрдсэн одоо хүний биеийн одоо тус эрдмийг гарах хэрэгтэй гэдэг одоо номдор Бодмирийн зэрэг дээр гардаг үдтэй тийм ээ. Тэр яг тэр ёсоор болохоор богд маань яг ийм сайхан сургаал ингэж айлцсан байна тийм ээ. Үүлийн ирэхээр аглаг бууд газар төрөвч үлэмж бурхны шашинтай золгосон гагцгүй багш таны ачаар л байна. Тэгээд анханд залуу цогт буян нүглийг үл мэдэх ав хогоорхыг идүүгээ мэдсэн таний ач. Тэгээд одоо баг залуу балчир баг цагаас эхлээд буян нүглийг мэдхгүй одоо тийм байх цаг үед тэгээд буян нүглийн ав хогоорхыг одоо идүүгээ нэг хад зах зух стыд яг одоо мэдэж байгаа нь багш таний ач юм а гэх мэтэр тийм үү. Асар дээд ном аль хүснийг айлтгах нь энэ өмнөх нь аль сайн багшийн үлмид сайдар шүдэж асар дээд ном аль хүснийг айлтгах нь таний ач. За багш таний ачаар болгон гоч аль хүссэн номоо болохоор бид залах хувтай байна. Алдрын төдий сонсноор аюул бүхнээс аврагч агуу бурхны хувилгаантай олон золгосон таний ач гэх мэтэр. За нэгэд үгийн төдийч 100 голвт олоход бэрх нуус тарны ном луга золгосон таний ач гэх мэтээр. За авралт бурхнаас үргэлжлэл эхлэн үргэлжлэл тасраагүй авшиг гис даган сойрхол хүрдсэн таний ач. За багшийн одоо ачиг тол Бодмирийн зэрэг одоо жоохон сонсон хүмүүс бол сайн мэднэ. Багшийн ач гэж ярих харж багшийн зарлигийн гурван ач гэж ярьдаг дээ. Номын үгээр болох зарлигийн гурван ач авшиг хүрдсэн тийм үү? Иш одоо дүнгэд хүрдсэн, даган сорьхлын гад хүрдсэн гэх мэт ингэж ярьдаг. Яг тэр утгаар нь болохоор яг энэ богд маань яг номын үгээр нь хэлж байгаа. Тэгэхээр ингээд богдын айлцны нэг номоодыг ингээд зүгээр нэг номыг ингээд яхад номын тэр юундаа гүн утгандаа нилээн нэвтэрсэн, нилээн сайн болсон хүн л болоод ингэж бичнэ үхээс зүгээр одоо хүний ингээд дуурайгаад бол ингэж бичнэ гэдэг бол бас хэцүү. Тэгэхээр энэ манай богд маань ямар их эрдэмтэд чадaltaй хүн байсан бэ гэдгийг нь харуулах чиглэл энэ түүнийг нь бичсэн номоос нь бичсэн энэ зарлиг сургаалаас нь л бүгд уншихад бол тэр хүнийг нь болоод дараа гаргаад ирнэ шүү дээ. Тэгэхээр авралт бурхнаас үргэлжлэл од эхлэн үргэлжлэл тасраагүй авшиг ийш даган сорьгол. Авшиг гэдэг нь болохоор ван тийм ээ, ван хүртэх гэж юм аа, ван гэж байдаг шүү дээ. Дүнхрэм маам гэх мэт юм. Иш буюу одоо лүн хүртэх гэж байна тийм ээ. Тэгээд даган сорьгол буюу одоо бишэл гомбин ван, гомбин жан, жамсрангийн жан гэж ярьдаг шүү дээ. Даган сорьгол гэдэг гэх мэт юм болохоор багшаас бид хүртэж байгаа нь болохоор ингэж таний ач юм аа. Тарайлангийн үйл амжиргаа ашиг олз үл бүтээвч тансаг идэл аль хүссэн гарсан таний ач юм аа. Хэдий одоо лам хуурга болоод одоо ингээд энэ иглийн ёсоор одоо ингээд ямар нэгэн үйл тарайлангийн үйл гэдэг нь болохоор одоо юу гэдэг зүгээр жишээлээ хэлж байгаа болгоо зүгээр иглийн үйл амьдрал гэж байна. Худалдаа 8-аа эргэлээд тэгээ амжиргаа ашиг олзсонгөө бид нэр хөөгөөд яваагүй боловч гэсэн бидний одоо аль хүсэж байгаа тэр идэл маань бид бүхэнд гарч байгаа нь бол юу гэхээр багшийн ач юм, номын ач юм аа, багшийн ач юм аа гэдгийг нь хэлж байна. Хүзүүнд сахиусан хүрд эс зүвч хүчит тотгор
хүчит татгарт бие сэтгэл үл хорлогдох нь таны яач. За хэдий ингээд би одоо цахиусан хүртийгээ бидээ тэр нар хамгаалах одоо сөрөнхөр ингээд хэрвээ зүүгээгүй боловч гэсэн гадны энэ тийм барцад саа зэтгэр одоо гэмитийн төвөнд одоо холрохгүй байгаа нь бол гахцгүй багш таны яач юм а гэдэг ингээд хэлж байгаа. Тэгээд энэ нэг сайхан ингээд энэ монголчуудын дунд их сайхан домог өгдөг л да. Жохон сэдвээсээ ингээд нэг жохон цугсан хайлаад ингээд юм ярих юм бол их хүрээний гавж одоо чойжлог гавж гэдэг нэг хүн байдаг. Тэр хүний бас ингээд ламрын байдаг. Ер нь бас дахиад нэг жохон хайлаад хэлчихвэл тэгээд юу хөхөр манай төвд хилтэй энэ зохиол бүтээл хийжсэн гэдэг монголчуудын ингээд зохиол бүтээлийн тухай ярихад монгол хүний хийсэн тэр ном бүтээл зохиолууд нь уншихад их сайхан хүний ингээд ой тоонд буухац их сайхан монголчууд тийм юутай байдаг л да. Ингээд төвд энэ бол төвдөө бас муулж байгаа юм биш. Гэтэ төвд номын тэр одоо зохиосон тэр хүмүүс номдод их сайхан. Гэтэ монгол хүний хийсэн ном бол илүү сэтгэл буухац илүү тийм их ойр бас ингээд байдаг л да. Жишээлбэл одоо ингээд бодмирийн зэрэг лүгөө дахиад эргэл ороо. Та бүхэн бас энэ бодмирийн зэргийн ном ян зэн зэн ном бас сонсоо учраас тэнтэйгээ яриад бол илүү ойлгомжтой болох. Бодмирийн зэрэг маань үндсэн хоёр том бүлгээс ингээд бүрддэг штэ. Багш буйны садныг шүтхэн ёс гэд нэг том бүлэг, багш буйны садныг шүтээд оюун судлахын ёс гэд номыг өөр хэлэх юм бол тэгж хоёр бүлэг хуваагдаж байгаа тийм баха. Тэгээд утга агуулгын чимжээний хувьд болох юм бол багшиг шүтгэх ёс маань болохоор за 100 хуудас ном гэж бодох юм бол түүний нэг 7-8 хуудас цаас ном нь багшиг шүтгэх ёс. Үлдэх одоо тэр бараг тэр илүү хувь нь болох учраас бодмирийн зэргийн гол ном байдаг. Тэгээд үндсэн гэдэг юм хоёр том бүлэг хуваагдаж. Гэтэ энийг болохоор тэр Монголын тэр чойжл гавж гэж хүн их сайхан тайлбарласан байдаг. Юу хөхөр Тэмэнжинд одоо ингээ ачаа ачхийн цагт. Тэмэнжингийн одоо ачааны ингээ хоёр талыг нь сайхан тэнцвэлдэгтэй адилханаар энэ бодмирийн зэргийн хоёр бүлэг хуваасан хэдий ингээ харахад цаасны хувьд химжээний хувьд их баг ингээ маш их том ялгаа байгаа. Гэхдээ үүнийг нь жин дарах тэр одоо утга агуулгын хувьд болохоор энэ хоёр маань яг адилхан. Тэр Тэмэнжингийн ачаа ажилтгтай адилхан гэж ингэ тайлбарсан. Тэгэхээр энэ улгаар тэгээд тэр энэ бодмирийн зэргийн тэр утга агуулга савжид гэдэг тэр бүлгүүдийг нь ингээд хараад ажиглаа сүулдэ ингээд бодоод үцхэд болохоор хүний сэтгэлд их сайхан буухаар тийм байна. Тэгээд энэ сагын буухаар бас байдаг л да. Тэгээд энэ саяхан богдын нөгөө хүзүүндээ сахуусан хүрд ирс зүвч хүчит татгарт би сэтгэл үл хорлогдох нь таны ач гэж байгаа нь болоход юг хөхөр бас нэг юм домог байдаг л да. Тэр чойжл говж гэж үний тэр бас нэг бодмирийн зэрэг бас гэд ном байгаа. Энэ манай монголчууд маань энэ олон төрөл зүйлээр бас их олон сагын номнууд бас айлцсан л да. Тийм үүдтэй. Одоо их баг таван ухааны өглөө бүх талаар нь болохоор монголчуудын хийсэн номнууд маань эргээд бас их сайхан. Тэгээ монголчууд одоо хүнд нэр хүндтэй төдийгүй эргээд одоо их ундрага авсан тэр одоо төвд одоо тэр одоо тэрдний том том хийдүүдэд самбрэг үсэн болоод орон хийдүүдэд хүртэл алдартай ингээд болж исэн ийм сайхан жишээтэй. Тэгээ тэр чойжл гавжийн ном дотор болоор ингэж юус байдаг л да. Юу хөхөр тэр их хүрээний тэр нэг шархуу дав гэж нэг хүн одоо нэг хүнтэй болохоор гот нь одоо жирийн хөхөр бас нэг морь жоохон 8 альцсан юм уу унлагын морь юм уу яг 8 альцаа тэгээд жоохон үн дээрээс тохироогүй болоод тэгээд авсан өгсөндөө жоохон юу болоод жоохон юу гарсан байна. Тэгээд нөгөө хүн бол юу хөхөр тухайн үедээ бас нэг бөө юм уу тийм нэг удгун хүнд бас хандсан юм баа шиг байна. Тэгээд үү хөхөр тэр шарху дав гэж хүн одоо гэртээ ингээд суулжсэн чинь орой болоо юу юугүй болоо ингээд хариу мандар болоо анги захалгаан буугаал гэр орныг нь хийсгчихэр болоо нэлээд их айлгаал их нэг юу болж гинэ л дээ. Тэгэхэд нь бол юу гэж бодсон гэхээр бол тэр багшигаа бяслахсан гэж байгаа. Багшигаа бяслахсан. Багш нарыгаа. Тэгээ багш нарыгаа яаж бяслах вуу гэдэг таа бүх номын гэр юу бидэн багшигаа орой дээр ингэж бодож бяслагаал. Тэгэл ингээл би энэ газруудаа ингэж бодож бяслах юм. Тэгээд олон багш нартай байсан. Олон багш нараа ингээл нэгийг нь орой дээр нэг багшигаа мөрөн дээр нөгөө багшигаа мөрөн дээр гэх мэтэр одоо ингээл бодож бяслагаал ингээл болсон. Тэгээд тэр олон багш нарын дундаас нилээн одоо юух тэр одоо нэг юутай би томтой одоо бараас өртөө нэгэн том одоо багш байсныгаа орой дээрээ залаад тэгээ босд багш нараа ингээд тойруулж ингээд залаад бодож бяслгаад багштай юм даатгал залбирал ингээд уншижээ. Тэгээ даатгал залбиралыг болохоор тэгээ багштай ингээд даатгал залбирлуулсан нөгөө юу нь хэрэв мундар тэр янз янз юм тэгээд юу яагаад өөрт нь ямар нэгэн хорлолгүй гарчээ гэдэг нэг тийм төгөөд. Тэгээ энийг болохоор бодмирийн зэрэг дээр бол чойжл говж юу гэж альцсан гэхээр багшигаа тэр бодож бяслгах одоо энэ яг энэ сахиусан хүрд болож бодож бяслахад багшигаа бодож бяслахад хамгийн сайн одоо тэр юу сахиус хамгийн сайн одоо хамгаалах одоо хүч маань үлээх гол багшигаа бодож бяслах юм аа гэж ингэж тайлбарсан байдаг. Тэгэхээр яг түүнтэй адилхан утгыг бол манай яг богд альцсан байна шүү дээ. Хүзүүндээ сахиусан хүрдийг хэрвээ зүгээгүй боловч ямар нэгэн тэр бие одоо тотгор саадад
миний бие хий сэтгэл маань хорлогдоагүй байгаа нь бол багш таны маань ачаа гэж хэмтэр ингэж альцсан. За тэгээд цааш нь үхэл химээгч өөрөөс залуу олныг хөнөвч үтэл би идүүгөө хүртэл орсоор авах нь таны ачаа. За бодмирын зэрэгт гардаг шүү дээ. Үхэл ингэж ирэхин цагт болохоор хизээ ирэхин цаг болзоогүй гэж ингэж ярьдаг тийм үү. Гэтэл болохоор яг богд ингэж айлцсан тийм ээ. Үхэл гэдэг нь болохоор одоо надаас залуу олон хүнийг нь болохоор одоо хөнөөгд байгаа боловч гэсэн бүдлч үтэл чадуу ингэж юм бидуу намайг ингэж орхичоод байгаа гэдэг нь энэ хиний ач вэ? Миний сайн хөшөө багшээ ачаа гэдэг ингэж залбирсан багч. За цагийн ирэхээр ном дугаа цохилдох бэрэгч цаг зуур оюуны амсар номд зүгэлсэн таны ач. За тэгээд идүүгөө цагийн ирэхээр одоо ингээд номтой цохилдож, ном буянтай цохилдож ингээд явдал мөрөө зохицуулж явна гэдэг л хэцүү. Гэхдээ болохоор ихээр цаг зуурч гэсэн миний одоо нэг оюун санаа ингээд сэтгэл нэг жоохон ингээд номын зүгт жоохон хандж байгаа нэг жоохон тэр нэг гэгээ тосч байгаа маань л юу хөхөр гагцхуу багш таны ачаа. Гим онол сэтгэлд хур мэт оровч гимшин хожим засах намжлаг үйлцэн таны ачаа. За тэгээд энэ гим онол одоо ингээд энэ олон гарч байгаа. Хурын одоо урсгал мэт. Хурын одоо хур бороо мэт ингээд орж байгаа энэ цагт. Тэдгээр гим алдаагаа ингээд засаж намжлагаа ингээд үйлж байгаа нь гагцхой багш таны ачаа. Тэгээд энэ нөгөө дараагаар нь болгонгоч одоо бид нар нөгөө нямун гэж ярьдаг штэ. А уур, тэгээд мунхаг, тэгээд хүсэл шунал, омог тийм ээ. Омог гэх мэт юм. Тэгээд тэгээд харам хэмтэн одоо ингээд нэг нисванс гэж ярьдаг те. Үүнтэй ингээд холбоогоод хийх сайхан юу айлцсан байна. Сэтгэлд шунал тачаал ус мэт буцлууч сэрэмжлэн тус тус гэтлгэгч сануур ис алдсан таны ачаач. За тэгээд хүний сэтгэл дээр одоо нэг хүсэл шунал гэдэг маань болгон хүч ус буслж байгаа мэт одоо ингээд оргилэн байвч гэсэн түүнийг сэрэмжлэн одоо өөрийнхөө дээр авсан сахил сануураа шүү дээ. Өөрийнхөө авсан тэр сахиж байгаа зүйлийг алдаж чадаагүй хон гахцгүй багш таны ачаа. Уур бадран ширүүн үг өгүүлвч улмаар буйны ногоог эс шатаас нь таны ач. За тэгээд гих мэтэр. Сэтгэлийн чанар мунхын харанхуугаар бүрхөвч сэргэн номд оюун дэлгэрсэн таны ачаа. Тэгээд мунхаар ингэж бүртгэсэн энэ цагт. За омгийн ирэхээр өндөр дуугаар өгүүлвч олон мэрэгдийг эс басамжилсан таны ач гэдэг. Омог өрөөш тийм ээ омог дээрэнгүй. Хармын хүлээс машид хатуу боловч харин хоолны төлөө эс гүйсэн таны ачаа гэж. Таны ач. За ном сэтгэл хоёр идүүгээ эс холдсон ч номд шунал эс буруутсан таны ач. Сэтгэл ерөндгөх сэтгэл номгох ерөндөг олох нь хэцүүч сэргийлэн номд шамдан үйлдсэн таны ач. За өөрийн хамрын бурамтгийг бусдад эс өгч үргэлжид өөрийг барих нь таны ач. За ингээд энэ бас бодмын зэрэг ингээд сонссон хүмүүс бас энийг сайн ойлгоно. Өөрийн хамрын бурамтгийг бусдад эс өгч үргэлжид болохоор өөрийг танин барих нь маш их. Тэгэхээр багшиг ингээд нэг танин барих юм гэж бас ингэж ярьдаг тийм үү. Яг тэр багш буйны сад нэг шүтгэсэн дээр бас нэг голж хул зүйл гардаг нь яг үгүй. Багшаа зөв сонгох. Багш зөв хүн шав орох. Хэрвээ буруу хүнд ингээд шав ороод хэрвээ яачих юм бол тэгэх юм бол өөрийнхөө хамрын бурамтгийг буруу хүнд атгуулсантай адилхан өөрийгөө болоод өрөөлийг сүйтгэхийн тийм одоо гим алдаа гарна шүү гэдэг бодмирын зэгт гардаг нэг үг байдаг. Яг тэр утгаар нь болохоор богд ингэж яг айлцсан байна. Тэгэхээр юу хөөрэ зөв хүнээ шаг болж зөв хүнээс ном сонсох гэд бас юм оюун нэг минь ном дотхыг адислан сойрох онцтэд дээд ном мөр дотхыг адислан сойрох ариун номд зэтгэр үгэйг адислан сойрох агуу багш тантай адил болохыг адилсан сойрхоо гэх мэт нэг юм сургаал байгаа. Энэ нь их сайхан ингэ сургаал. Гэхдээ энэ номын бас нэг цаад уг их нь болохоор бас нэг төвд хүний хийсэн бас нэг ном байдаг л да. Яг тэр номдоос бас яг юу гэнэ бас санаа бас авсан байгаа юм. Бос гэрийн дор нээн үг бас хэлэхэд богд бас ингэ шинээр бас ингэ бас энэ яасан биш. Бас нэг тийм номын юмнаас нь бас санаа авч яг тэрүний яг баг арга баг барилаар нь бас ингэ хийсэн. Тэгэн болохоор энэ гарч байгаа. Тэгээд үүнээс ингээ харахад манай богдын энэ ном сургаалууд нь бас их сайхан юм юу бас байгаа. За та бүхэнд нэг дараагаар нэг ярих бас нэг зүйлийн тухай бас нэг та бүхэнд бас нэг танилцуулъя. Богдын сүмбөм дотор богд их тагны залбирал гэж бас байна. Богд их тагны хоёрын юм болохоор одоо залбирал. Ер нь болохоор багшаа болсон хүн багшийнхаа тэр солидог одоо солидог гэдэг л дээ тийм ээ. Багшийн солидог залбираг нь болохоор өдөр тутмын уншлаганд болгоо заашгүй ингээд шав хүн болох заашгүй уншиж явах хэрэгтэй байдаг. Уншдаг. Одоо та бүхэн ч сайн мэднэ бас дарам нь уншдаг. Тэгээд богдын хийсэн шавнырийн айлтгалаар
Энэ хэдийн өөрөө өөртөө хийхээр жоохон тийм сонин санагдаж магадгүй. Гэхдээ шавнырын хүсэл дээр бас ингээд энэ номыг нь болохоор ингээд хийсэн бас байдаг. Манай бурхан шашны нэг номын нэг чухал зүйлүүд маань үл хөөхөөр нэг ийм зүйл байдаг. Заавал шавны хүмүүсийн одоо хүсэл дээр шав хүний хүссэн номыг нь болохоор багшаас заавал айлтгах юм яса байдаг. Тэгэхээр ном номлохын бас бодмирын зэрэг дахиад бодмирын зэрэгээ бас ингээд холбоо ярэ. Бодмирын зэрэгт гардаг нэг зүйл маань бол юу хөөхөөр ном айлтгахта тэр тухайн хүний тэр сав тухайн тэр шав хүнийхээ одоо оюуны савд нь тааруулж оюуных нь хэр хэрцээнд нь тааруулсан номыг заавал ингэж тайлбарлах ёстой бас нэг юу байдаг л да. Тэр ёсоор бол юу хөөхөр заавал тэр нэг шавныхын хүссэн ёсоор нь болохоор хүссэнийх нь югаар тэр номыг нь бас айлдах байдаг. Тийм учраас тэгээд энэ юу хөөхөр ном зохиохтой ч гэсэн зүгээр өөрийнхөө дураараа за би нэгэн талын номыг ингээд бичиж чий да гэдэг ингээд бас тэр хэрвээ бичиж болно. Гэхдээ заавал тэр шав хүний дэг хүссэн ёсоор нь хүсэлтээр нь заавал бичих ёстой нэг тийм нэг уламжлал нэг заншил бас байна. Тэр уламжлалаар юу хөөхөр шавнар болохоор богдод айлтгаад за багш та одоо өөрийнхөө одоо нэг солидв бидний уншиж чахаар өдөрлөлийн уншлаганд уншиж чахаар юм шалд солид зохиогоод өгөөч өөрийнхөө юм гэж айлтгасны угаар богд энэ бас айлтсан яасан баг зохиосон баг. За нэг юм залбирал байдаг. Эрт цагт бүтээлийн ирэхэд хурдан урвуулагч хар явдалт энэ этгээг төвд ба халах Монголын сэрүүн оронд энэ тоолшгүй хуулгаанаар амьтныг гэтлэгэн зохиогч эрхэм мачит багш 100 голд үлмий батдах болтгоо гэдэг. Энэ болгоор манай яг 8 дугаар богдын шавдан солид буюу үлмий батдах залбирал. За энэ бол үл их уншдаг. Одоо манай хэдийн дээр түрүү ярьсан хажид бурхны дээр номд хажид бурхны номд болохоор яг энэгээр нь бас бид нар бас оруулж уншдаг. Оруулж уншсаар байгаа. За ганц үгийг нь бас тайлбарлая. Эрт цагт бүтээлийн ирэхэд хурдан урвуулагч хар явдал гэдэг нь. За энэ яг юу гэхүүхээр хар явдал гэдэг нь болохоор 40 нав гэж бодбоо гэж хүмүүс байсан. Энэ болохоор энэ итгэх хүн. Эртний энэ итгэхийн одоо 84 их шидтэн гэж ярьдаг тийм үү? 84 их шидтэн гэдэг нэг хүмүүс байдаг. Тэр одоо их эрдэм ном, эрд хувилгаан чадлаар их одоо их гайхамшигтай болсон тэр 84. Тэдгэрийн нэг нь болохоор энэ 40 нав гэж бодбоо гэж хүн. Нав гэж бодбоо төвдөр хэлэхээр. Монголоор хэлэхээр хар явдал гэж орчуулж байгаа. За энэ хүн маань болохоор манай богдын одоо энэ бидний ингээд шүтэж байгаа богдын төрөө хүн дурвална. За юу хөхөөр манай Жавзандан бодгт маань Жавзандан бодгтын анхдугаар дүр тийм үү? Анхдугаар дүр. А анхдугаар дүрөөс хойш болохоор нийт одоо 8 дүр заларч 8 дүр заларчээ тийм үү? 9 дугаар богд. Одоо тэг 10 дугаар богдоо бид хүн хөглөж дээ тийм үү? Тэгээд Жавзандан бодгтаас бас өмнө энэ хүн босгоор оргуу хоосноос гараад ирсэн хөхөр бас тийм бишээ. Энэ хүний урд төрлөөд гэж бас байжээ. Тэгээ урд төрлүүд байснаа гэдгийг нь болохоор юу хөхөр тэнд нийтдээ болохоор 15 гол одоо хүнийг яг нэрлэж бид хүн бас ингээд биширдгээ. Тэгээд тэр болохоор юу хөхөр хамгийн анх бурхан багшийн үед болохоор одоо лодо шиндэн номдог гэдэг нэг бодис одоо бас байсан. Манай богд маа. А богдын одоо бурхан багшийн үед лодо шиндэн номдог гэдэг бодис одоо байсан. За тэгээд эгэл нэгэн бас бодголч ус байгаагүй бурхан багшид бас тийм нэг одоо ном айлтгаж өөрийнхөө тэр одоо эргэлзээтэй юм асуугаад Бурхан багш хариуд нь бас нэг ном айлдсан болохоор их хэнгэргийн судар гэдэг судар айлдсан. Тэгээд энэ болохоор та нар анжуур дамжуурт үзээрэй. Тэн дотор бол яг сайхан байгаа. Гэх мэтэр ингээд 15 дүр залирсан юу заларсан баа. Тэгээд тэр нэ хамгийн сүүлийнх нь болохоор Жон Дарантингийн Дарантингийн байгаа. Тэгээд Дарантингийн болны дараа дүр нь болохоор манай Өндөргийн зан базар болж тодорсон. За Өндөргийн сааш болгонгод одоо бид 9 дүрийг ингээд дараалан одоо залчаад байна тийм үү? Тэгээд энэ 15 дүрийн нэг нь болохоор тэр их бүтээлч 40 нав гэж одоо буюу хар явдалт гэдэг юм их зүрва ийм их одоо дүнхрийн ёсны нуус тарны ёсны их бүтээлч болсон тийм хүн байгаа. Тэгээд тэр хүнийг нь болохоор бас ингэж хэлж байгаа юм. Монголоор орчуулахаар нэрийг нь зүгээр аяг шууд орчуулахаар хар явдалт гэж байгаа. Тэгээд бүтээлийн ирэхэд гэдэг нь болохоор бясалгал бүтээлийн болохоор тийм ирэхэд болсон. Тэгээд энэ юм дээр гарч байна тийм ээ. Энэ этгээг төвд Монголын сэрүүн орон оронд тоолшгүй хуулгаанаар ингэж заларсан гэж. Тэгээд манай богд маань энэ этгээг төвд Сингаал тэгээ одоо энэ юу байгаа хотн нутагт ингэж бас ингэж заларч ирсэн тэр түүхүүд байгаа. За ингэж заларх үедээ болох юмш манай богдууд маань болохоор одоо сайхан одоо тухайн үед нэг намдаг гэлэн гэж ярина тийм ээ. Сахил санараа сайн сагсан тийм гэлэн хүн болж бас болж ирсэн. Тэгээд энэ нуус тарины ёсоор бясалгал бүтээл хийдэг тийм 40 налжирваа гэж хэлдэг тийм одоо бясалгал бүтээл хийдэг тийм налжирваа хүн болж уусан гэж төрж байсан. Мөн одоо шашин номыг ингээд тэтгэдэг иглийн дүртэй хаан
Эглийн тийм одоо эгэл хүм болсон гэж төржсэн гэсэн тийм одоо урд дүрүүдийн тухай намтрыг нь ярил бас тийм түүхүүд байдаг. Түүнийг нь бас ингэж хэлж байгаа. Тэгээд ийм утгаар болохоор чи богдын ийм ойрын ийм залбирал байгаа. Энэ болохоор нэлээд хүмүүс бас уншдаг байсан бол та. За залгуулод одоо ихтэйгний залбирал нь ялгуусан бүхнийг үүсгэгч бэлэг баримт их ямарчлан шавийн тухайд дүрстлагчны дүрийг үзүүлэгч амглан ажирсан тус бүтээгч язгуурын их ариа дар их 100 галт өлмий боттох болтугай гэд. За энэ ихтэйг нь болохоор бид нэр сайн мэднэ тийм ээ. Одоо дондод улам хатан тийм ээ. Тэгээд энэ анх болоор дондог дулан хатан за энэ нэрийн тухай би бас сайн бас нэг иргэзээтэй үед тэгэхэд одоо болтлоо өөр юм болохоор тэр их сэжгийг бол сайн гаргаж чадаагүй. Дондог дулан байсан уу? Дондог дулан байсан уу? Тэгээд сүүлийн зарим мэдээгээр бол юу гэхээр өөрийнх нь нэр нь дондог дулан байж байгаа сүүлд нь нэр цээрлээд дондог дулан болгож нэрийг нь өөрчилсөн гэсэн нэг тийм хөвлөөр яриач байдаг. Тэр мас байж магадгүй. Гэхдээ тав хүн бас өөрийнхөө өөрөөсөө сувгаараа сахан сурулжлаад бас нэг мэдүүл бас зүгээр. Бид хүн ясар бол дондог дулан хатна л гэж ярьдаг үстэ тийм ээ. За энэ номдор бол ингэж ямар ч гэсэн дондог дулан гэсэн нэрээр бас байгаа юм. Дондог дулан гэсэн нэрээр байгаа тус бүтээгч. Тэгэхээр дондог дулан гэхэр чин дондог гэдэг нь болгон гоч нь одоо язгуурын там бурхны нэг одоо дондог жанху буюу одоо амгаас энди бурхны нэр бас болчихж байгаа. Тэгээд энэ дээр болгон гоч бүр дондог хамуу дондог дулмаа гэдэг нэг нэрээр бас байгаа. За тэгээ ямар тач дондог дулан байж байгаа дондог дулан байж байгаа дондог дулан болсон уу? А эсвэл анхнаасаа тэр нэр нь дондог дулан байсныг нь манай төвхийн югаараа ингээд ясаар байгаад бид нэр дондог дулан болгоод заншсан уу? Тэрийг нь би өөртөө сайн мэдэхгүй. Тэрийг нь өөртөө төвхийн таа бүхэн одоо сайн учрыг нь болгоод гаргаж тодорхойлж хэлж өгөх байх л та. Тэгээ ямар ч юм тийм мэдээг сонссон. Гэхдээ тийм нэг юуны мэдээ бас байдаг. Тэр өөрийнх нь багш нь болохоор тэр нөгөө лувсан дондов гэдэг нэртэй багш байж байгаа. Тийм учраас нэрийг нь цээрлэх юмнаас нь юуг нь дондгийг нь дондов болгосон, нэр цээрлэх угаас нь болгосон гэсэн нэг тийм хөвөл байдаг. Гэхдээ ямар ч нэг богдын их тагны юм залурал байдаг. За богдын их тагныг нэгэнд ярьсных энэ төрөө би ярьсан номыг ингээд айлтахад тэр шавнар болоод хүмүүсийн хүсэл дээр бас номыг их цохоод гэсэн. Тэгэхээр их тагны ингээд хүсэл дээр их тагны тэр одоо юугар одоо их тагны тэр хүссэн ясаар айлтсан зохиосон ном энэ сүмэн дотор бас нилэн хийдэг гэж бас байдаг. Түүний нэг нь болохоор энэ төрөө ярьж байгаа гадны солидөв гэдэг ном бас богдын өөрийнх нь тэр одоо гадны солидөв гэх номнуудыг нь болохоор ингээд айлтсан бас байдаг. За нэг номынхын тухай бас нэг танилцуулъя. Их тагны төрөн их тагн богдын хийсэн юунд болохоор тэр Даштандарлан аймаг болоод их тагны аймгийг болохоор хүрээнд байгуулсан. Тэгэл Монголын одоо тэр хүрээ 30 аймгийн хамгийн сүүлийн аймагч нь болохоор их тагны байгуулсан аймаг штэ тийм үстэ. Тэгээ 30 аймаг бас их тагны нэртэй. Их тагн маань болохоор чи Эрдэнэ Сэтсэн ноён тэгээд энэ цагаан дар гэсэн ноён гэсэн тэр тоо ноён өргөмжлөлттэй тийм цолтой бас нэг тийм хүн байсан юм шиг байна. Тэгээд одоо их тагны тухайн намтар төгөөг хүмүүс одоо зөндөө ярьдаг байсан юм шүү дээ. Игэл бас хүмүүс байгаагүй бас тэр номд бас нэлээм бас юу гэдэг зодлууч нь тавьдаг ч гэлээ тийм ээ. Бас тэгж их ярьдаг тийм ээ. Бас номонд бас нэлээм тийм юутай байсан тийм хүн байсан гэж ярьдаг. Тэгээд энэ сүмэн дотор нэг юм ном орсон байдаг юм аа. Шүтэнд номын лава сонорын хиур сэлд өргөх шүлэглэл ерөөлийн үгс үйл бүхэн өөрөн бүтэх нэртэй нэг юм ном байна. За энэ ямар учиртай ном бохоор энэ төгсгөлийн үгэн дээр ингэж гарч байна. Химээ хүүнийг магад утхын дагн гитлэгч цагаан дар ноён баруунаан ирчилсэн номын цагаан лавааг Даштандарлан аймгийн тахлын эдлэлд өргөсний ерөөлийн үг хэрэгтэй хэмээн дурдсанд дээдийн нэрт найруулав гэж. За одоо энэ дээдийн нэрт гэдгээс эхлээд ганц хоёрын бас нэг тодруулга хэлье. Манай богд маань ном альчаад ардталт нь болон гоч одоо тэр бичүү энэ бичүү гэдэг номынхаа нэрийгэ тавихтаа Жавцсан дам гэдгийн дам гэдгийг нь дам гэдгээр нь дамби менжин гэд голдуу тавьсан байдаг. Нэрээ товчлоод. Тэгээ энэ бол бас нэг юу харуулж байна гэхээр дэрвийн одоо эрдэм чадaltaй хүмүүс болохоор бас нэг одоо дорд газрыг барьж өөрөөсөө болгоо эрдэм чадал би бусдаас одоо жоохон мөхс шүү, дорой шүү гэж бас нэг ингэж хэлдэг нэг ёс уламжил байна. Манай өндөр гэгийн хүртэл анхаа тэгээ альцсан зарлиг сургалт байдаг. Би Жавцсан дам хотгийн өндөр нэрийг хүртсэн боловч би эгэл нэг одоо зүгээр нэг эгэл нэг хуврахгүй. Би тэгээд энэ Жон Дарантын одоо энэ Жавцсан дам хотгийн гэдэг өндөр цол зэргийг өөрийн энэ биеийн дээр хэдэрсэн төдий нэгэн бодглаа гэд өөрийгөө ихэд доор үзчих ингэж байсан. Тэгэхээр энэ манай бог
Монголын нэг энэ зохиол номдөр болохоор өөрийнхөө нэрийг тавихдаа бүтэн нэрээ тавьдгүй. Зүгээр энэ Дамбин Минжин энэ дээдийн нэрийг монголоор орчуулах юм бол дээдийн нэр буюу Жавдсан Дамбин нэрт нэрийг хүлээсэн нэг нь л одоо бий бичлээ гэсэн маягтай. Өөрийнхөө ихэд тийм нэг жоохон доор газрыг барьж тэгж хайлтсан тэг юм нэг байна. Тийм учраас энэ номдор бас ингэ Дамбин Минжин гэж. Тэгээ энийг я бас яагаад хэлж байгаа гэхээр бас тодруулгаар заримдаа хэлэхгүй бол заримдаа болохгүй. Энэ тэнд манай ингээд зарим номнууд ингээд орчуулгаар юугаар гарахад тэгээд энийг зарим хүмүүс нь бас ойлгосон ч бай, эсвэл зарим хүмүүс нь жоохон хаан гаясан байлтай. Тэр Дамбин Минжин гэдэг төвдөр байгаа үгийг нь Дамбин нэрт одоо бичив гэх мэтэр шууд яцсан байна. Тэгээд Дамбин нэрт гэхээр чинь жоохон төөрөө явчихна л да. Дамби гэдэг нэртэй хүн болоод тэгэхээр жоохон төөрөө явчихна. Тэгэхээр номынхаа утгыг жоохон ойлгоогүй ч байсан байж болно. Тэр янз янз юмнаас нь орчуулгахтаа юм уу, буулгахтаа жоохон сэтгэл дутсан уу, жоохон тийм нэг юм дутсан тийм нэг гарч ирдэг. Тэгээ ийм номнууд манай энэ сүлийн нэг юу номнууд бас гараад байдгийн. Тэгэхээр тэн дээр бас залруулахтай байх хэрэгтэй. За утга нь тэгээ энэ цагаан дар ноён манай их тагнаа хэлж дэн тийм үү. А Даштандарлан аймагт болохоор ийм шүтэн болгож өргөжээ. Тэгээ хүрээнд ингээд Даштандарлан аймагт болохоор манай богдын зарлагаар хүрээний 29 дугаар аймаг болгож байгуулсан аймаг. За тэр аймагыг анх байгуулахад нь болохоор их тагн нодгоор ийм лаваа, номын цагаан лаваа гачил тийм ээ ингээд өргөжээ. За ингээд өргөсөн болохоор утга жанцсан та. Тэгээ анх одоо богд зонхон гээ гандан хэдийг байгуулахад тийм үү? Гандан хэдэг байгуулах тэр гандан уулын тэр юунда эрт цагт болохоор тэр нэг цагаан лавааг нууж сандарсан байдгийг нээж гаргаад тэр номын цагаан лавааг тэр дунг татаад тэгээ тэр газараа болохоор гандан хэдэг байгуулж ирээдүйн дээр одоо шашин ном бурхны шашин цагаан дэлгэрхийн одоо ерөөл билгийг одоо бэлгэжүүлсэн гэсэн тэр мотхор байгаа. Тэгэхээр энэ ер нь утга агуулгын хувьд бэлгэдлийн хувьд ч гэсэн тэр юм дэлгэрхийн тийм бэлгэдлэр нь болонгоч юм манай их тагиндс тэр энэ Даштандарлан аймагт тэр анх байгуулах цагт нь тэгж юм лаваа өргөжээ. Тэгээд тэнд нь болохоор зориулга өрөөлийг нь богд болгоо ингэж бас юм цохоожээ. За тэгээд номдоор нь ингэж гарч байна. Анх эрт цаг тэнгэрийн ирэхэд хурмаст амглан ажирсан чадагчийн ирэхэд баруунаан ирчилсэн номын лаваа өргөсөн мэд бас баруунаан ирчилсэн номын цагаан лаваа өргөсгөө хэмээх нэгэн шүлгийг нь эхэнд найруулнаа гэж. За тэгээд юу хөхөр анх ангаа бурхан багшиг ном номлохын цагт одоо хурмас тэнгэрээс болоор номын лаваа өргөж ном шашин ном дэлгэрхийн одоо бэлэгдлээ номын лаваа өргөжсэнтэй адилхан одоо номын лаваа өргөё гэсэн утгатай. За тэгээд ийм таван өнгийн одоо хадаг таван өнгийн хадагны хамтаар тэгээд цагаан, шар, улаан, хөх, ногоон ийм таван өнгийн хадаг тус бүрд нь одоо ерөөлийг ингээ бичээд ингээд тус бүрд нь утгатай ерөөл бичээд. За цагаан өнгөд тэнгэрийн хурд цагаан өнгөд хадаган дээр Дэлгэр сарам мэд цагаан аргын мөн чанарт сэтгэл дээд ерөөх орох нэгвсхийн усан долгилж амтны сэтгэлийг болсруулан өвчин ад нүглийн язгуур альва бузар хэрэг бүхэн огоот ариусах болтугай гэж. За тэгээд энэ юу гэж байгаа гэхээр дэлгэрээс саган цагаан сарам мэд шинийн сарам мэд дэлгэрэх сарам шинийн нэгнээс 15-ны дэлгэрэх сарам мэд одоо цагаан өнгийн мөн чанартай буюу арга бэлгийнсал аргын талын бэлэгдсэн юм одоо бэлэгдэлттэй. За тэгээд одоо хоёр бод сэтгэл байна. Ерөөх бод сэтгэл, орхойн бод сэтгэлийн мөн чанартай усан мөрөн ингэж одоо долгилоод за амтан бүхний одоо тэр сэтгэлийг одоо ариусгаж за тэгээ амтан бүхний өвчин ад тэр нэг бузар түүтгэр тэдгээр бүхнийг нь сахан ариусгах болтугай гэж ингэ цагаан өнгийн хадагаа гэж ерөөл тавьж өргөж. За шар өнгийн тэнгэрийн хавард хэтрхийн мэдгэтхэн бүгдэд үл ах эд чадлын эд залийн дээд хэлцэх номлох туурвах сонсох санах бясалгах хоён хизээд үл мартахын цогт хоёр ёсны эрдэмийн хотлцуулган ертөнцид дэлгэрэх баяр хурам болтугай гэж. За шар өнгийн нь болохоор юу хөхөр ерөнхийдөө бүх дэлгэрхийн бэлэгдлэр өргөж байна. За тэгээд энэ юу гэж янь гэхээр альва одоо номыг хэлцэх, номлох гэж босом номлох, туурвах гэдэг нь зохиох тийм ээ. Тэгээд номыг сонсох, санах, бясалгахын тэр оюун. За тэгээд тэр нэгэн сурсныга хизээд үл мартах гэх мэтийн тийм цогтой хоёр эрдэм төгсөл төр одоо тэгээд ертөнцийн альва хотлцуулган ертөнцийн эд баялаг ертөнцийн бүх зүйл маань улам болом дэлгэрч үргэлж одоо баяр хурам сахан бал болтугай гэсэн тийм бэлэгдлэр шарангийн хадган дээр ус өргөж байгаа. За улаангийн хадган. Улаан өнгөт бадмын урал мөшөлсөх мэд улмаар ертөнцид ихэд
ихэд хөөрөмших их амгтан элдв дээд доод бүхнийг эрхэн турах цалмаар эрэхгүй эрүүлэх сайн буйныг бүтээх болтугай. За улаан өнгийг болгонгот нь эрхэн турахын бэлэгдлэр улаан өнгө. Эрхэн турах буюу альва зүйлийг нааш татахын одоо эрүүлэхийн бэлэгдлэр одоо би өргөж байна. Тэгээд энд юу хөхөр тэр нэг альва өнгийн ертөнцийн одоо дээд доод гэж бод альва санах тэдгэр бүх зүйлийг нь болохоор өөр ин эрхгүй одоо сайн гэж нааш эрүүлэхийн бэлэгдлэр. За хөх өнгөөр гадаа дотоод хорлол бүгдийг дарагч аянг хатуу барилга үйлэр шунасын өмгийг дарагч бурхан бүхний нийтийн үйлс зохионгүй мэд бич бас шамналгүй өөрөө аяндан бүтээх болтугай гэдэг. Одоо ингээд энэ хөх өнгөөр болонгуут нь гадаад энэ дотоод юм болохоор гадна дотын альва тэр барцад саа зэтгэр тэдгэр бүхнийг одоо дарах аянг мэд. За тэгээ хатуу барилга гэдэг нь болонгуут нь гаднаас ирж байгаа тийм янз янзын тийм ширүүн одоо үйл ажил явдал мөр тэдгэр бүхнийг нь болохоор дарахын бэлэгдлэр болохоор хөхөнгийн хатган дээр болох нь гэж өргөс. За ногоон өнгө ногоон өнгө. Амгаас сэт бурхан мэд санаа гэрхшээгч атгас сэтгэлийг арчсан тол мэд дүрсэд альва сансан горил хэрэг бүхэн горил хэрэг лүгөө сэлтийг аяндан бүтэх адистын цогц мөшөөх болтугай. За ногоон өнгөр болохоор альва хүссэн хэрэг сансан санаа бүгдийг нь бүтээхийн бэлэгдлэр нь болохоор ногоон өнгийн хадгайг ингээд хадган дээр өргөд. За тэгээ төгсгөлд нь энэ буйнаар окторгоо соцсон амтан гоцролгүй эрхэн бод худаг хурдан олж хамаг төрөлд элт өндөр сайн шүтэн номын цагаан лава илэрхийн ном ном баялаг баруунаан ирчилсэн буян болтугай. Тэр мэт үлзий зургт тэнгэрийн эрхтийн тэнцэлгүй цаан гайхамшигт лава үнийг өргсөн хүчээр эдгөө ямагт үнэн үхт ерөөл өгүүлсэн элдв төдгөргүй элдв тодгоргүй бүтэх цог идэх болтугай гэх мэтээр одоо ингээд юм өргсөн юм юу байгаа. Энэ болохоор бас юг харуулж байгаа нөхөр нөгөө Монголд осон тэр тацсан сүм байгуулад хүрээ дугуй байгуулахдаа тэр яг ирээдүйн сарын бэлэгдлийг нь болохоор ингээд яг шашин номынхаа үгднээс нь яг тэр яг ном голдрол ёсоор нь гутг бэлэгдлийн дагуу яг сайхан өргөжүүлсэн нэг тийм нэг жишээ юу бас байгаа л та. Тэгээд түрэн бас ингээд хэлсэн энэ юун дээр гарч байгаа. Манай богдын хийсэн нэг чухал зүйл бол хүрээнтэд ганжуур содрыг анх ингээд бүтээсэн байдаг. Ганжуур содрыг хүрээ ганжуур гэдээ байгаа. Тэгээ хүрээ ганжуур ингээд бүтээснийх нь болохоор одоо та бүхэн сайн үзэл хүрээ ганжуур юм болохоор ботбүрийн ардалт нь болохоор нэг ерөөлөн үгийг хамтдгаж барлаж хэвлсэн байгаа. За тэр ерөөлөн үгийг нь болохоор манай богд шинээр өөрөө цохож ингээд айлдсан. За тэр нэг нь болохоор ботбүрийн ард нь яг барлаж сэлээд ингэсэн байгаа. Тэгэхээр энэ болохоор тэр ботмирийнх нь богдын айлцсан ганжуурын төгсгөлийн ерөөл гэж. Тэгээ энд бас нэг Монголын нэг сайхан уламжлал болохоор бар хэвлэлийн ерөөл гэж бас нэг сайхан уламжлал байж байдгийн. Одоо болохоор бас энэ уламжлал харьцангуй хүмүүс бас мэдэхгүй болчиход байгаа. Бар хэвлэлийн ерөөл гэж байна. Бар хэвлэлийн ерөөл гэдэг юм маань бол юу хөхөр та нар хуучин ном судрыг жоохон үздэг хүмүүс бол мэднэ. Ном хэвлснийхаа дараа ард нь болгон гот нэг тэр номынхоо хэвлснийхаа буйныг нь зориулга ерөөлийг ингэж хийдэг юм сайхан уламжлалыг ингэж ардтал нь бол заавал ингэж хийдэг ёстой. За орчуулсан хүн болохоор орчуулагчийн ерөөл гэдгийг юм бас хамтдгаж орчуулагчийн ерөөл гэдгийг ингэж хамтдгаж хийдэг. Тэгээд энд болохоор юу хөхөр хуучин цагийн тэр ном судрынхаа ховорч хөг мэдээнүүд баримтууд нь болохоор энд гарч ирдэг. Одоо хуучин номын судалгаа хийдэг хүмүүс бол сайн мэднэ. Тэр төгсгөлийн үг тэрнээс нь болон гот нь олон ховор чухал одоо мэдээ баримтуудыг нь болохоор олж болдог юм сайхан ерөөл байдаг. Тэгээд энэ бар хэвлийн ерөөл гэдэг болохоор энэ тэр номыг барлаж хэвлсэн буйныг нь бол зориулга ерөөлийг нь ингэж хийдэг нэг юм уламжлал ёс байдаг л та. Тэгээд манай өндөр гэгэнэс хэсэлээ манай богдууд манай юм бар хэвлийн бас нэлээд олон юм ерөөлүүдийг бас ингэж альцсан байдаг юм аа. Тэгээд жава 8 дугаар богдын болохоор ганжуур содрыг барлаж хэвлсэн юм зориулга ирэл байгаа. Үүнээс бас бэлэг утга бэлэгдлийг бодоод бас нэг хоёр шүлгийг нь бас ингээд уншаа. Ингээд гарч байгаа. Орон зүг нийт ба ялангуяа энэ орны олон ноёд төшмөд албад сэлт ном төгөлдөр баясгалан цэцэрлэгт үйл хүсэх доройтл нэр төдий үйл гарах ба үргэлжид ном баялаг амглан буйны цог идэх болтугай гэж ярил байна. Ялангуяа энэ хэрэг тус
бүтээхийн арга ёсно ямарчлан гурван үд хамтдагж үйл бүтээгч та бүхэн ямарваа барилга бүхнээр бэлэгдсэн их болсон амтан бүгд ялгуулсан гурван лагшны үлшгүй оорд харшид зорчих болтугай. Аврал гурван чухаг дээд сахиусэлт үнний хүч агуу тийм цагаан буйны үлийн хүчээр ахуй эц сойтын горил хүслийн үл хоцроолгүй ашид өөрөө бүтэх буян бэлэгдлийн үлзий орших болтугай гэх мэт юм ярил байгаа. Энэ би яг төгсгөлийн бас нэг гурван шолго гурван одоо яг шүлгийг нь уншиж байгаа юм нэм дэлгэрэнгүй юм номнууд бас байгаа. За тэгээ ерөнхийдөө ингээд нэг товчтой ингээд танилцуулах юм бол яг ийм байна. Тэгээ энэ номонд болохоор манай богдын хийсэн тийм одоо салдив залбирлууд бас байна. Хурангуй номнууд маань бас байна. Тэгээд энэ сургаалууд нь бас ингээд бас байна. Тэгээд ийм номнууд бас байгаа. Тэгээд та бүхэн бас ингээд нэг бас үзэж судлаараа тэгвэл бас их яг зүгээр бах болов уу гэж бас бодож байна. Тэгээд энэ ном маань болохоор одоо яг саяхан хэдхэн бараг хоногийн өмнө л гэж хэлж байна. Бараг одоо орчуулагдаад ингээд гайв гарч байна. Тэгээд та нар үзүүл бас ингээд сагаан яаж болно гэж хэлээ да. За ерөнхийдөө миний ингээд нэг танилцуулах юм бол ерөнхийдөө нэг иймэрхүү маягаар юм танилцуулаад ингээд болчих болов уу гэж бодож байна. Тэгээд та бүхэн бас одоо ялангуяа энэ манай богдуудын манай одоо халах явцсан до бодгодтой юм богдуудын яг зохиол бүтээлийн талаар юм уу. За тэгээд өнөөдрийн гол сэдв болж байгаа манай 8 дугаар богдын энэ сүмбэн захирлэг бүтээлийн талаар өөрө холбоотой яг асуулт байвал хэрвээ хэдүүлээ бас сахан хэдэн минутаасаа харилцсан бас ярилж болох байх тийм үү. Тэгэхээр За энэ одоо энэ орчуулсан энэ богдын энэ сүмбэн болохоор яг энэ богдын төвд хэлээр яг зохиосон яг зохиол бүтээлийн яг энэ сүмбмийг орчуулж ингэж гаргаж байгаа. За энэ номд болохоор нийтээ түрүү хэлсэн 120 орчим тийм номнууд байгаа. Сайн хилдэг дуутах агуулгах тоо номнууд байгаа. Эдгээрээс нэлээд нь болохоор 7-8 одоо тийм богдын сургаалууд байгаа. Энэ сургаалуудыг болохоор ганц 1-2 номын төгсгөлдөр болгож монгол хэлээс нь төвд рүү орчуулсан гэж байгаа түрүү хэлсэн тийм үү. За тэгээ энэ сургаалууд нь голдуу ерөнхийдөө жир хүний бас нэг амьдрал. За тэгээд энэ шашин номын үүднээс нь яаж зөв явдал мөрөгтэй байх вэ? Ном буйныг дараа нэг яг ялахын тэр талын сургаалууд нь дийлэнх байгаа. За нэг зүйлийн дараа одоо архны гим хор архны эдрийн гим хорын тухай нэг сургаал байгаа. Нэг мөрийн тэр одоо даалуу гупан гэх мэтийн тэр одоо мөрийтө тоглоомыг тоглохыг хориглосон нэг сургаал бас байгаа. Тэгээд ингээд ажиглах юм бол одоо бид бүхний сайн мэдэх одоо монгол хэл дээр гарч байгаа тэр нэг богдын зарилэг лүндэнгүүдээс ерөнхийдөө ингээд нэг юм тийм 7-8 гэн зүйл л яг энэ одоо сүмбэн дотор яг орсон байгаа боловч зарим одоо бид бүхний бас хуучин уншсан зарим ясан мэдхээр тийм богдын зарим лүндэн болохоор энэ юм сүмбэн дотор бас ороогүй байгаа ороогүй байна. Тэгэхээр тэр зарим одоо тэр улс төрийн тоо холбоотой болоо тэр юм зарим зарилэг лүндэнгүүд нь бас энэ юмд бас байхгүй байна. Тэгэхээр яг эндээс нь харахад яг таны яг асууж байгаа шиг тэр энэ номнууд нь бас ороогүй сүмэм норго. Тэр нь бол монгол хэлээрээ дэлгэрсэн болтой юм шиг байгаа юм. Тий. Зарим нөгөө богдын зарим лүндэн сургаалууд гэгмити одоо нөгөө бичмлэр хуулагдаад байдаг зарим тийм сургаалууд нь болохоор энэ яг сүмэм дотор бас байхгүй бас байна л да. Тэгэхээр энэ сүмэм зохиолын нэг бас юу нэ тэг юм хэтгтэй зарим зохиолууд нь бас орхигдох юмнууд бас их байдаг л да.
Жишээлбэл одоо 5 дугаар бог гэхээр бид хүний сайн мэдэн штэ. Нөгөө орчлонгийн сав шимэнд бол гээд ном байдаг штэ тийм биз дээ. Орчлонгийн сав шимэнд бол гээд монголоор их сайхан нэг. Тэр орчлонгийн сав шимэнд дуулаг болонгууд нь би бол юу гэж бодож байгаа юм? Монгол хэлээр сайхан богд өөрөө бас цохоосон баг. Гэхдээ яг энэ 5 дугаар богдын энэ сүмбэм дотор тэр орчлонгийн сав шимэнд дуулал бас байхгүй, бас ороогүй байдаг. Бас ороогүй байт юм байна лээ. Тэгэхээр тэр нөгөө энэ сүмбэм нь болохоо яг төвд хэл дээр байгаа. Тэр номнуудыг нь болохоор яг эмхэтгсэн тэр аюуг нь урьж байгаа. Тэгэхээр монгол хэл дээр байгаа нь болохоор бас энэ 8 дугаар багт дотор бас ороогүй байна. Гэтэ энэ зарим юу зүйл дээр монгол хэл дээр байгааг нэг төвдөр орчуулсан нэг нь л бас оруулсан юм шиг бас байгаа. Тэгэхээр энэ яг энэ сүмэн бол бас бүрэн нэмтгэлэхээр бас яг төвд хэл дээр байгааг нь л эмхэтгсэн хүрээнд л баг. Төвд хэлний хүрээнд л байгаа гэж ойлгож байна. Тэгээд сайхан чөлөөтэй асуух юм бол манай богдтойгоо холбоотой зүйлүүдээ бол сэдвийн хүрээнд бас хайлахгүй явал. Оо за. Богд олон багштай байсан юм шиг байлаа. Номтор дээр нь гардаг Ариянзам хамгийн анхны багш нь Ариянзам билүү. Тэгээд дандаа Жамбэрэнбуучи, тэгээд хамгийн сүүлийн багш нь тэр одоо хүрээний хам нуму хам байсан Лувсан хаанчиг гэх мэтээр ингээд олон багш нар байсан. Ер нь бол лам хүний хувьд хот туулгаад явд бол багш нар мэдээж олон байна л да. Янзам багш нар олон байна. Тэгээд аль байсны Янзам багш нар болгоор тасаа хилдэг Ариянзам. Тэгээд Жамб бүрэлгүү гэж байгаа. За тэгээд тэр хүрээний хам ном хойсон Лувсан хаймчиг гэх мэт юм болохоор тэр багш нар бас ингээд байсан. Тэгээд Монгол бичгийн багш нараа юу байсан гэдэг юу гэж барьдаг. Тэгэхээр багш нар бол олон байсан юм шиг байна. Багш нар. Тийм тэгээд нэлээд олон төвд ном нарч байсан, Монгол ном нарч бас байсан юм шиг байна. Одоо Монгол ном нарч басан багш. Тэгээд аль аль нь байсан юм шиг байна. Ямар ч аль аль нь байсан баг. За. Богдан болохоор 1911 онд улсын хаан ширээн залрангууд ингээд шашны үүргээсээ гадна улс төр нэг юм үүргүүлж байсан шүү дээ. Тэгэхээр ингээд түүхийн номд ч юм уу ингээд 1918 онд одоо анхны хууль цаазыг боловсруулжээ гэх. Тэрнээс өмнө болонгууд дандаа нэг богтааны одоо нэг сургаал амралтаар ч юм уу ингээд шийдэгдэх байсан гэсэн. Яг энэ дээр одоо нэг богтаа сүнгэн одоо нэг арьс ахтыг юм номлохоос гадна одоо яг нэг ингэж дэг жаяг ч юм уу нэг тийм зарлиг маягаар одоо ингэж арьс ахтыг ингэж цэрлэх тийм одоо хууль баягийн байжсэн юм уу одоо ингэж шийдэл ч юм уу тийм үү? Тухайн цаг үеийн 30 аймгийн дандар маань ингэж өрнөөс гарч шийдэл маягаар. За, манай богдын сүмэн дотор юу бий? Тэгээд энэ зориг энэ сургаал номнууд нь болонгот яг тэр хүний явдал мөр түүнийг засах тухайд буян нүглийн авах хоорох тэр ясыг номлох тухай тийм сургаалууд ерөнхийдөө дийлэнх байгаа. Тэгээд тэр одоо урд хойд одоо үүлийн үр. За тэгээд энэ одоо юу үүлийн үрийн тухай гэх мэтийн одоо үүлийн үр урд хойднаасаа саган бодох тухай тийм үү бодох тухай үүлийн үрийг одоо тэр анхаарын авч одоо авах хоорох явдал мөрөө засах тухай тийм зориг сургаалууд бас байгаа. Тэгэхээр энийг болохоор энэ төвд Монголгүй төвдөр нь монголоор нь бас олон дахин хуулагдчих хүм болгом л бас нэг өөрийн ажил амьдрал сургаалда бас их дагаж мөрдөж явсан л бах бах. Нэгэнт богдоос гарсан тийм зориг лөндөн сургаал учраас албан ёсоор хуульчлаж гараагүй ч гэсэн тэр богдын зориг гэсэн утгаар бүгдээрээ л дагаж мөрдөж байсан баг. Тэгэхээр бол утгаа гулгын хувьд бол богд маань болохоор тухайн үеийн тэр богд утгад маань 1-р гигнэсклэ 8-р богд хүртэл монголчуудын тэр оюун санаа, аюул амьдралыг тэг явдал мөрийн зааг чиг болохоор гол одоо тогч гол замч байсан учраас тэр хүний бас үг сургаал, зарлиг сургаал болохоор одоогийнхоор бүр хууль шиг л бас байсан баг. Тэг хууль шиг л хүмүүс бас бууж исэн баг гэж би ойлгож байна. Тэгээд сайн хэлдгээр лам хуургуудад хүртэл хандсан тийм зориг сургаалууд байгаа. Манай богдын энэ сүмбэн дотор хоёр хийдийн жаяг бас байдаг. Жаяг гэдэг маань болохоор сүм хийдийн дотоод дэг журмыг хэлдэг нь жаяг гэж хэлнэ тийм үү? Тэгээд хоёр байгаа. Нэг нь болохоор одоо энэ 4-р богдын байгуулсан одоо энэ хойно Чингэлтэй уулд байсан нэг хийд байгаа. Тэр хийдэд болохоор одоо их сайхан тийм хийд байсан юм шиг байгаа. Юу хөөр одоо юм яг сагс санаарай сагн сагдаг. Тэгээд 4-р богдоо анх байгуулснаасаа эхлэн цагаасаа эхлээд их тийм юм их сайхан номлол бүтээлийн их сайхан хийд байсан. Тэр хийдэд зориулсан нэг жаяг бас байна. Дараагийн нэг хэд бол одоо энэ Булган аймгийн Хотго өндрийн сумд тутга Хатанбаатар Магсаржвийн хошуу.
Яг богдын үед ч бол Хатанбаатар Магсаржи явд болохоор хошуу тасалж юу яасан байдгийн билээ шүү дээ, тийм үү? Хатанбаатар Магсаржи явд хошуу тасалж, хошууны одоо тусгай нэг хошуу гаргаж өгсөн байдгийн билээ. Хошуу нутаг за нутаг одоо тасалж өгөө, тийм ээ. Тэр хошуу нас. Тэгээ одоогийн Булган аймаг яг хотөг өнрийн тэр нутаг авцаа байж. Тэгээ тэр тэр хошуунда Хатанбаатар Магсаржи нэг хийд байгуулсан байдаг. Тэр хийдийн жагийг болохоор богдод айлтгаад Мон богд тэр хийдийн одоо лам хуургуудад тэр хийдийн одоо тэр жайгийг хийсэн. Тэр жайгт нь болон готно одоо явдал мөрийн яг ямар байх хэвээр сагс санаар яаж байх хэвээр номын тэр сонсох санах бяслах явдал мөр ямар байх хэвээр гэдэг нь заасан тийм болоо жайгийг нь бас ингээд айлтсан байдаг. Тэгэхээр ингээд харахаар лам хар гэлтгүй хар шараа бол бүгдээрэнд нийтдэн л болохоор тийм яг зарлаг сургаалыг болохоор яг айлтжсэн байм шиг айлтжсэн ба. Айлтжсэн байна. Одоо энэ номын соёл дэлгүүрт тэр нэг хэд одоо тавьсан байгаа. Тэгэхээр та бүхэн яавал номын соёл дэлгүүрээс бас ягаараа. Тэгээд тэр бас юу номын соёл дэлгүүрт байгаа. Мөн манай зүүн өрөөд ачлал хийдэг байгаа тэр бурхны шашин соёл судлын хүрээлэн дээр бас очвол бас тэндээс бас авч болно. Тий, одоохон долгоос дэлгүүр. За та. Тэр түүхийн тэр дарынлыг нь болохоор яг нариндаа би бас сайн мэдэхгүй. Нариндаа сайн мэдэхгүй. Би бол яг энэ одоо их бичиг одоо энэ яг Содор номынхан талаар гарч байгаа тэр утга талаас сайн мэдхээс биш. Тэр түүхэн зарим нэг үйл явдал тэр 5 замын байлдан гэж байгаа тийм ээ. Тэр яг ямар хөө түүхэн үйл явцсан ямар хөө ямар өрнсөн тэрнийх нь өрнөлн тэгээд үр дүн яг ямар хөө байна тэр талын юм гэнэ болохоор би сайн нарийн сайн бас мэдэхгүй шүү. Тэгэхээр тэр талын юм гэнэ болохгүй. Ямар ч төч миний яг хэж мэд хүрээнд болохоор манай энэ богдын сүмэн дотор 2-3 удаа тэр шашны явсаар нэрдэд гэж хэлдэг юм аа. Даатгал, догшин сахиусны юм даатгал, залбирал номнууд бас энэ номд байна. Тэр болохоор яг догшин сахиуснд болохоор тэр одоо явдал мөрийг одоо ингэ даатгаж залбирсан тийм залбир шүлгүүд бас байна. Тод бүр хурангу дөрвөн шат дөрвөн мөр тийм ээ дөрвөн шат гэж ярина тийм ээ дөрвөн мөр залбирлаас гэсэн бүр тийм нэгэн томхон хэмжээний дамдын ялсан бурхан болоод Чожо эрлэг номын хаанд бор даатгаж тулгаж залбирсан тийм даатгал залбирлууд бас байна. Тэгэхээр тийм бас байдаг. Гэхдээ тэр яг юуны талаар бол би сайн бас юг мэдэхгүй. Ямар ч төвхөн баримт энэ дээр гарч байгаа нэг болгон гот тэр Хатанбаатар чинь юм болохоор ямар ч усаа их өөр ёс шам хүртэж одоо орон хийдэд нь яг бах тэрэнд нь бол их тусалж юу жайг дүрмийг нь зохиож өгөх тэр нь болсон тийм юу саяхан бас айлдсан юу бас байна. Мөн Татанбаатар чимэн болоо сайн ноён хаан намнын сүрэн гэх мэтийн одоо манай одоо бидний сайн мэдэх. Тэгээд мөн чагдарж юу гүн чагдарж юу гэх мэтийн тийм манай одоо бидний сайн мэдэх тийм түүхэн хүмүүсээс богдод бас хүсэлт гаргаад ном айлдсан зохиолгосон тийм юм бас энэ байна. Ялангуяа сайн ноён хаан намнын сүрэнгээс богдод нэг шамблын ерөөл айлдаж өгөөч гэж саяархал залбирал тавьсны үед богд бас тийм шамблын ерөөл айлдсан байдаг. Хатанбаатар Магсаржвийн хүсэлтээр тэр нэг жайг зохиосон байдаг. За Чагдаржвийн хүсэлтээр гүн Чагдаржвийн хүсэлтээр бас тэр бас ном айлдсан тийм байдаг. Тэгэхээр тэр үеийн болохоор бүх хүмүүс л ямар ч асан богдод айлдаж бас нэг тийм явдал мөрөө засах юм асууж байсан баг. Тэр түүхийн нарийн юм бол би сайн бас мэдэхгүй шүү. Энэ бол одоо тэр түүхийн судалгаа ялангуяа тэр юу нарийн судалгаагаар бол яг сайн тодорхой болоод гараад ирэх байх тийм ээ. Тэр түүхийн тэр судалгааны тэр талын хүмүүс нь болохоор сайн судлаа тэр яг
гаргаж ирэх байх. Би бол яг энэ ном дээр гарч байгаад яг тэр хүнжинд тэр нэг хийрэнд л бол өөрийнхөө хэмжинд л би хариулж чадхаар юм. Нарийн тэр өвөл процесс үр дүн юу нэг нь бол би сайн мэдэхгүй юм байна. Та яасан гэнэ? За. Яг бидний дөрөв уншдаг нэр юу вэ? Тэр нэг нийтэр дэлгэрээд хуулагдаа сүйдэ кэрэл үсгэрч гэсэн хуулагдаал яг нэг олон янзын хуулагдаг. Тэр юу нь болохоор яг энэ сүмэн дотор бас байхгүй лээ. Орчуулагдаагүй байлээ. Богдынх нь богдынх байж. Гэхдээ бас нэг энэ дээр нэг миний хэлэхэд бол бас их хүний нэрээр өөр юм бас явж явах бас болзоогүй. Тийм бол түүхэн бол давтагд гардаг л да. Жишээлбэл богд хааны богд хаан Чингис хааны нэр бол Чингис хааны бэлэг сургаал нөгөө гээд нөгөө сургаал ёс явдаг штэ. Чингис богдтай ингээд нэгдсэн зөөцсөн байдсаар байдаг. Тэгээ бас энэ богдын нэрэрч бас нэг тийм юм бас байсныг үгс гарахгүй. А гэхдээ богдын өөрийн үнэн чухам зарлаг мөн байж ч бас болно. Гэхдээ тэр монгол хэлээрээ айлдсан төвдөр орчуулагдаагүй энэ сүмэнд нь ороогүй байхыг үгс гарах байхгүй. Тэрийг нь болохоор тэгээ тийм зарлаг сургаал байдаг л да. Нөгөө бид хүмүүс сайн мэдэн уншсан тийм ээ. Тэр сургаал байдаг. Гэхдээ яг энэ сүмэн дотор яг тэр тийм сургаалууд нь бас тэр сургаал бас байдаг юм байлээ. Ороогүй байдаг юм байлээ. За. За. Энэ багт багш нарын хамт одоо хөлөөс өөрийнхөө хүрээнд ингэж ном зохиол бичдэг юм уу? Ер нь бол багш нар сануулдаг бах тий. Одоо чи арт өмнөхийн арт өмнө нь чамайг харж байгаа. Чи тэд нар заавал нэг маяг санаа нүрдэх ёстой гэдэг утгаар бичихгүй эсвэл үнээр өөртөө надаа хамт надад мэдчих шиг ингээд аав мшиг бичигээ бодохгүй. Арт өмнө аль аль нь л бахал та. Тэгээд энэ хамгийн анхны зэрлэг, хамгийн анхны улгын тэр өөрийнхөө дөр оюу ухааны югаар яг гинт орж ирсэн тэр одоо яг санаагаа яг юунда буулгасан тийм номнууд ч гэсэн бас байдаг бах. Ерөнхийдөө энэ одоо манай хотод дээдс одоо энэ эрдэмтэй ламнарын зохиолчдыг харж байгаа гэсэн тийм байдаг. Тэр яг ном одоо яг шарлах гэж байна шүү дээ, тийм ээ. Ном нь одоо яг жинк яг оюун санаанд нэг ургаж гаргаж ирсэн болохоор түүнийг нь үсгэт буулгасан яг тийм номнууд бас байгаа байдаг бах. Жишээлбэл сая энэ хамгийн анхны тэр зэрлэг амглан төгөлтөр гэдэг бол богд яг тийм одоо нас баг залуу бах үедээ тийм ерөөл ам гэж айлцсан гэж байгаа. Тэгээд сүүлдээ болохоор яг голын тэр одоо шавнырын болоо тэр бусад хүмүүсийн хүсэлтээр болохоор тэр яг түүнд нь зориулсан тийм зориг сургаалууд тийм номнуудаас ч гэсэн бас ингээд айлцсан байгаа. Мөн тэр багш нарынхаа бас тэр үүрэг гэдэг юм уу тэр даалгавраач гэсэн бас яасан бас байх л та аль аль нь бас тийм байна. Тэгээд голлон гэд хэлэхэд болохоор ингээд манай богдынхаа ингээд энэ номууд ингээд үзэхэд ялангуяа эдгэр хүмүүс болохоор номын хувьд болохоор их сайхан гүн ном эрдмийн хувьд болохоор сайхан нэвтэрсэн тийм хүмүүс байжээд ингээд түүнийх нь болохоор оюун санааны хадэр ийж чадлыг болохоор энэ үсэг бичгэнд бас ингээд ургуулж чадсан ингээд сайхан айлцсан байдгийн байна гэдэг нь номыг нь үзээд ингээд уншихаар болохоор яг илт яг мэдэгдэж байна. Илтэйг мэдгэдэж байна. Тэгэхээр та бүхэн яг өөрөө уншаад өцгөд тэгээ сүлдээ хөцөлөн ботход нэг оюунд нэг санаанд нэг юм буухаар юм хөцөлж ботхоор юм бас гарч ирэх байхаа гэж бас ингэж найдаж байна л да. Оо за. Тэрийг зүгээр янз бүрээр ярьдаг юм. Манай богд маань болохоор одоо ингээд бэлэгдлэр ингэж барьсан гэдэг юм. Тэр юг хөхөр утх нь бол тэгдэг л да. Богдыг ингээд гавжин дамжаа барихад хувилгааны цонзон зорж гэж хүн богдын дамжааг барьсан гэдэг нэг тэгж ярьдаг. Богдын дамжааг. Тэр бол юг хөхөр хүнийг тэр богдтой хамт байгаад барьсан гэдэг.
Богтой хамт барьна гэхээр юу гэхээр тэр дамжаагийн гол ямиг нь болонгот нь тэр хүн бараг авч гарсан л гэсэн үг л дээ. Тэгэхээр бол яг хөөхөр энэ болохоор богд өөрөө номгүй байж хагаад нэг хүнээр төлөөлөлөөд өөрийнхөө өмнөөсөө зэрэг хамгаалулцсан гэсэн бас үг биш л дээ. Гэхдээ энэг болохоор тэр номд ингэ тайлбарлаж байгаа нь юу гэхээр богд болохоор хэдий тэр нэг шашны том хот том хувлагад хүн учраас заавал тэгж тэр юу барих шаардлагагүй. Гэвш болох шаардлагагүй. Заавал гавжийн дамжаа барьж тэгж тэр номд явах шаардлагагүй. Ерөнхийдөө тэр нэг цаад юугаа ингэ хийгээ явчвал бас болно. Гэхдээ богд маань тэгж өөрөө биеэрээ тэгж нэг гавжийн дамжаа барьж игэл хүмүүстэй адилхан тэр нэг шашин номын тэрийг мөрөөрөө бас явдгаа нь юу гэхээр дараа дараа хүмүүсийн тэр нэг гарах хүмүүсийн тэр эрдэм номтой гарах хүмүүсийн тэрийг бэлэгдлийг нь бодож ирээдүйг нь нэг сахан зөгнсөн тийм утга байдаг болохоор тэр бэлэгдлэр гэсэн утгаар хэлж байгаа. Ирээдүйд энэ сайн сахан эрдэм чадлтай хүн эрдэм номтой хүмүүс сайн гарахын тийм одоо ерөөл бэлэгдлэр одоо бэлэгдлэр барьсан гэсэн утгаар гэдэг. Тэгж бэлэгдлийн гэсэн утгаар хэлж байгаа. Хэлсэн. Лайв үзэж байгаа хүмүүстэй зориулаад харуулчихлаа. Аа за за. За өнөөдрийн манай 5 дахь цуврал лекц өнөөдөр энд бүрээд өндөрлөж байна. Дараагийн цуврал лекц 6-7 лекц 10 сарын 26-27-ны хагас бүтэнсээ 14 цагаас болно. За бидний урилгыг хүлээн авсан ярилцлагын танд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд бид нари өнөөдрийн ярилцлагаар бол энэ илтгэлээр манай богд бол өөрийн зохиол бүтээлтэй зарлаг сургаалтай ийм одоо гүн ухаантан юм оюунлаг хүн юм аа гэдэг бас давхар мэдээж амлаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр өртөө.